Нэг амьсгаагаар. За тэгээ манайхаа нэмэх 18 шүү. Цуснууж болон нүцгэн шалдан хэсгүүд ихтэй тул жирэмсэн бага насны хүүхдүүд болон эвгүй хэсгүүдийг үзэж чаддгүй хүмүүс алгасаарай. За юу яцхан залуусаа. Ер нь дэлхийн нийтээрээ л утгагүй драм үзэж өөрийгөө шаналлахын оронд ерөнхий шал өөрөөр сэтгэж хийсэн кино болон ялангуяа анимашныг ихээр үзүүлсэнийг та бүхэн мэднэ. Анимашны зөвхөн хүүхдэд зориулсан гэсэн явцсан утга ер нь л бол байхгүй болсон баха. Гэт хэлэхэд нэмээд бүх насныханд л зориулагдсан л байдаг болсон одоо. Энэхүү хайр, өхөл, роботууд гэсэн цувралаар богино минутанд өөр анимашнуудыг ярих бол. Та эндээс юу ойлгосноо сэтгэл хэсэгт үлдээгээрэй. Тэгээд сувгаас тэгж лайк саб дараад үзээрэй. За ингээд цувралууд руугаа орцгоё. Гэрч Хонконгийн орон сууцны байшинд нэгэн бүсгүй нүрээ будаж гадагш гарах гэж байлаа. Гэтэл гинэд эсрэг байрнаас гарсан буун дуу орчны нам гүмийг сарниулжээ. Бүсгүй цацсандаа гар нь татхус гэд будгаа нүрэндээ нялдаг. Уур сонирхол хоёр нь зэрэг хөдөлж тэр хөшгөө татан дуу гарсан зүг рүү харав. Гэвч нэх онцгийн зүйл байсангүй. Тэр цонхоо хааж гарахаар зэхэж байтал буун дуу гарсан газраас эсрэг байранд нүдний шилтээр цочин дээш харна. Тэрээр саяхан нэг эмэгтэйг алдсан юм байна л. Гин бурууга мэдэрч амьсгатан цонх руу хартал эсрэг байрны цонхоор өөрийг нь харж буй бүсгүйг олж харна. Тэр хоёрын харц тулгарч бүсгүй өнөх хэрийн цусаар будагдсан царайг хармагцаа. Энэ хин нэг буудсан баг таа гэж ойлгов. Эрэхтэй ч доош харж хөлд нэвтэж буй цогц руу хардаг. Харин нэг аимшигтай зүйл анзаарагдсан нь тэр алагдсан эмэгтэй яг л эсрэг байрны бүсгүйтэй адилхан байх ажээ. Бүсгүй чи гинэ тухайн орж өөрийгөө алуурчны нүдэнд өртсөн гэрч болсныг ойлгоно. Тэгээ тэр бодож яаралтай арга хэмжээ авахгүй бол өөрөө ч аюулд орж магадгүй гэж боддог. Ингээд бүсгүй яаравчлан цүнхээ шүүрч гаран бууж таксинд сууж зүхтаж эхэлдэг. Харин эсрэг байрны ир паникнд орон түүнийг хөхөр гарлаа. Ойлгомжтой шүү дээ. Яг алчихсан өмнө хараад байгаа юм чи. Таксин дотор бүсгүй салгалж амьсгаан бараг л тасрах шихнаа. Тэр гар утсаа авч цагдаа дуудан харсан бүхнээлж алуурчин одоо өөрийг нь мөшгөж байж магадгүй гэж хэлдэг. Тэгээ тэр за ямар ч байсан ирээрээ гэд уцаа таслаад баг зэрэг тайвширч одоо ч тэр намайг бараг л гүйцэхгүй байх таа гэж бодов. Тэгээд нарны шилээ зүүж ажилдаг клуб руугаа явхаар бэлддэг. Гэтэл яасан гэж хажуугийн таксинд нөгөө нүдний шилтээр түүнийг ширтээд байж байдаг. Бүсгүй клубтээ ирж яаравчлан дотгош орлоо. Харин менежер нь инээдмийн гимээр нэг тийм гажигдуу нөхөр түүнийг хожимдсон гэж загнадаг. Энэ үед нөгөө хоёр араас орж ирээд бүдэг гэрэлтэй коридорт нуугдан түүний яриаг чагнаж байв. Бүсгүй дотгош орсны дараа өнөөхөр түүнийг дагахыг оролцдогч нөгөө гажигтай менежерт баригдан явхаар зихтэл гажиг менежер бас нэг гажиг үйлчлүүлэгч гэж эндүрч дотгош чирэн ордог. За дотор ороод залуу явж байтал ерөөсөө л пав дайдыг өвчлөг юм уу хаашийн. Энэ тэндгүүл битүү гажигуд. Гажиг менежер өнөөх залууг нэг сонин газар суулгаж түүнийг гажигуд хүрээлдэг. Тэгэл ер нь гаж үслээ хангадаг газар юм байна л. Бүсгүй харин нөгөө талд хувцас газ сольж хайзан дээр гарч ирэн бүжгийн үзүүлбэрээ эхэлж эв хавгийн бие мөшгөрүүлэн одоо нэг тийм гажиг сексийн бүжигч юм уу да. Тэгээ бүжгэлж байх зураа алуурчныг үзэгчдийн дунд сууж байхыг олж харлаа. Бүсгүйч зочиртон гялс тайзнаас буугаад ахлах менежерийнхаа өрөө рүү очиж хаалгыг нь балбаж гардаг. Тэгсэн чи харин хинч хариу өгсөнгүй. Бүсгүй шууд өрөөнд орж ахлах менежерээ хартал өнөөх нь мансурч гэсэн хэвтэж байдаг юм. Тэгээд шууд шургуулгыг нь үзэл буу авч далт хийв. Бууга цүнхэнтэй ээж гарах гэтэл яг гадаана нь нөгөө нүдний шилтээр хайцсан явж байгаад таарчихв. Сандарсан бүсгүй барьжуулсан хувцаа нүүр рүү шидээд үсрэн зүгтв. Тэрээр орц цонглоор гүйж гудамжинд гарan өөрийг нь удаашруулад байсан өндөр өсгөд гутлаа хаян хамаг хурдаараа зүгтдэг. Харин өнөөхөр араас нь хөөж зогсоо, сонсоо, би тайлбарлая гэж орилсон ч бүсгүй итгэсэнгүй. Улам хордлоо. Тэрээр нарийн гудамжинд орж сааз дотгорыг түтлхэн унгааж хугацаа хожих гэж орон сууцны байшин руу орлоо. Хаалга бүрийг тогшоож тусламж хүсэн
Гэхдээ бүгд түгжээтэй байв. Харин сандарсан бүсгүй 3 дугаар давхарт нэг нээлттэй хаалга олж харлаа. Тэрээр ямар ч хэрэгэлзээгүй орж хаалгаа түгжээд дуугүй болов. Гадаа нь чимээ тасрахад сая л нэг амьсгаа ав. Харин өнөөхөр бүсгүйг алдсандаа итгээд гэртээ буцгаар шийдэж дүлгүүрээ хийгээд хаалгаа онгойлгоход өрөөнд дотор нөгөө бүсгүй байна. Зарс тийм л азгүй шүү дээ. Өнөөхөр тайлбарлах гэж оролцсон ч цочирдсан бүсгүй гар бууга гаргаж өнөө хэрлүү чиглүүлв. Харин залуу тайвшруулах гэж бөөг булаахыг оролцсноор хоёул өрөөнд дотор ноцолдож эхлэв. Тэд шалан дээр өнхөрж тэмцэл дунд буун дуу тас хийв. Бүсгүй амьсгаад нь зогсож би өөрийгөө хамгаалж чадлаа гэж боддог. Гэвч яг тэр үед эсрэг байрнаас цонх хаагдах бөөг сонсдог. Толгоогоо өргөн тийш харвал цонх хааж буй өнөөхөр яг л өөрийнх нь гэрийн цонхны байрлалд байх шиг харагдав. Тэр мөчид бүсгүй аимшигтайгаар танил дүр зургийг харж өөрийнх нь алсан залуу байв. Бүсгүй балмагцснаар энэ түүхэн дуустдаг. 3 робот. Хүн төрлөختөн мөхөж дэлхий орхигдож балгас болж арга эсаар дүүрсэн хогондоо баригдаж орхигдсон дэлхийгээр эхэлдэг. Өөр гарагаас ирсэн 3 робот нэгэн цагт хүмүүсийн амьдарч байсан хотуудаар аялахаар ирдэг. Тэд хизээж өмнө нь хүнийг харж байгаагүй бөгөөд сониудсангаар дүүрсэн байдаг. Эхний зогсоол нь сагсан бөмбөгийн толгой байх бөгөөд тэндээс хан налан өгсөн хөгжөөн дэмжигчийн цогцыг олж пирамид робот хантаац миний бөгөмсөн цогцны зургийг тасралтгүй авч яагаад хараал эзэн хувцастай байгааг нь гайхдаг. Харин өндөр робот өөрийгөө дүүжилсэн сагсан бөмбөгийн тоглогчийг нударч цогцыг нь гайхан тоншиж шалгаж байв. Энэ үед жижиг шар робот ойрлж гайхалтай зүйл олсон гэж хашгирав. Пирамид болон өндөр робот дөхөж очиход энэ нь зүгээр сагсан бөмбөгийн бөмбөг байд. Тэд бөмбөгний урд тойрон зогсож энэ яг юу болох бас яадгийг нь мэдэхгүй байсан тул хэлэлцүүлэг эхлэв. Өндөр робот гайхширсан байдалтай сагсан бөмбөгийг авч газар тунав. Мэдээж бөмбөг газарт хид хид ойж буцаад л хөлгөөнгүй газарт наалдав. Роботууд харин үүнийг нь нилээд уйдгартай гэж үзсэн. Хүмүүс яагаад иймэрхүү спортод ийм их дуртай байдгийг ойлгож чаддаггүй. Өрнөс солигдож дараагийн зогсоол түргэн олны газарт хөлдөж муудсан бүргэрийг харна. Жижиг робот батарейнаас л энерги авах байтал хүмүүс яагаад хоолунд идэж ялгаруулах үйл явцдаг гайхан ярилцсан. Харин пирамид робот тайлбарлан түүний судалгаагаар хүний хотод нь хүчлээр дүрсэн том сав шиг бөгөөд хоол хүнс боловсруулагдаж дараа нь бийж шингэдэг. Тэгээд л энерги болдоо гэв. Өндөр болон шар роботууд үүнийг ойлгоход хэцүү байсанд батарей ашиглавал хүмүүс зайчлах бас ялгаруулах шаардлагыг гайхсаар л байв. Дараа нь 3 робот хаягдсан зочны өрөөнд сууж байв. Тэднийг гинтийн зочин хүлээж байсан нь муур байв. Шинээр ирсэн роботуудаас айхан битгий хэл. Өндөр роботын хөлөнд эрхэлж бүр өөр дээр нь гараад тайван хөвцчихдэг. Энэ үед жижиг робот түүнд хүрэхийг санал болгож магадгүй илч хөрвөл айгаад явчих байх гэсэнд өндөр робот хүрэн илэхэд муур нь зүгтхэн байдгаа улам тааламжтайгаар хуржигнж эхэлдэг. Хуржигнэх нь жижиг роботыг айлгаж тэрээр хуржигнэх чимээг дэлбэрэлтийн өмнөх үе гэж бодон хуржигнэхээ болох үед муур дэлбэрэх болно гэхэд пирамид робот түүний онолтой санал нийлж хоёр найз зочны өрөөний эсрэг тал руу гарч өндөр роботоос зайгаа барьж эхэлдэг. Бас амьдаа айртай аян. Мэдээж тэдний айдас нь ямар ч үндэслэлгүй нотлогдож тэдний хотыг судлах аяллаа сүүлчийн зогсоол нь хаягдсан цөмийн станц байлаа. Тэнд асар том цөмийн пуужин ширтэн суухдаа 3 робот хүндрэлтэн яагаад мөксөн тухай ярилцав. Магадгүй энэ нь хүмүүсийн хооронд болсон цөмийн дайн байсан байж болох юм. Тэдний шунхаа зан өөрийн төлөв тэмцэл нь эцдээ өөрсдөг нь устгасан гэж бодлоо. Жижиг шар робот нь жоохон жөөг байдлаар магадгүй хүн төрлөختөн байгальд дэндүү оролцож муурын генийг өөрчилж хүний айдал гар хуруутай болгосон болохоор мөксөн байх гэж хошигнов. Тийм болохоор л муурнууд хүмүүсийн тусламжгүйгээр лаазтай хоолоо нээж чаддаг болж удалгүй муурны хөвсгөл гарч тэд хүн төрлөختнийг устгасан байж болох л юм. Тэд станцыг үз дуусаад явах гэж байтал өнөө хүртэл чимээгүй байсан өнөөх муур гинэт ярьж жижиг роботын онолыг батлав. Муур хэлэхдээ бид өөрсдөө лаазаа нээдэг болсноос хойш хүмүүс хэрэггүй болсон. Харин дараа нь гинэт олон муур гарч ирж станц дүүрэн болжээ. Ингээд муурнууд дэлхий дээр шинэ эзэд нь болсон байв. Харин 3 роботын нүдээр харвал энэ түүх дэлхийн сүрлийн аимшигт дүр зураг байлаа.
Харин муурнуудын өнцгөөс харвал хүний үйлдэл нь утгагүй, ойлгомжгүй зүйл мэт санагдав. Ингээд энэ төгтөж байгаа юм да. Йогурт дэлхийг эзэлсэн нь. Нэгэн лаборатори дотор Америк эрдэмтэд хүний ДНХ-г сүүн хүчлэг бактери шилжүүлэх туршилт явуулжээ. Туршилтуудаа үргэлжлэх боловч эцэстээ амжилтгүй болсон мэт харагдав. Харин илүү гарсан йогуртыг нь хаях нь харамсалтай байсан тул нэгэн судлаач гэртээ авчираад өргөчөндөө хийдэг. Тэгээд тэрээр буудан дээр унтаж байхад нь хөргөчн доторх йогурт нь генет цагаан гэрэл цацруулж эхэлдэг. Яг л хувиралд орж байгаа юм. Тэгээд өглөөнөр судлаач ядарч сэрээд йогуртн дээр сериала хийгээд идэх гэж байхад нь генет хинэж төсөөлөг үзэл болов. Йогурт доторх сериал үг бүтээж би нэгдлийн учрыг оллоо гэж сериалаар үг бүтээчихдэг. Ингээд мэдээж судлаач гайхав. Дараа нь өөр үсэг бүтээж намайг удирдлагатайгаа уулзуул гэж хэлдэг. За йогурт ухамсартай болжээ. Судлаач энэ байдлаа итгэж чадаагүй гэрээсээ гарч шууд White House руу яв. Тэгээд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болон эрх баригч нартай уулзах зуур йогурт нь аль хэдийн дэвшил гаргаж одоо сериалны хэрэггүй өөрөө ярьж чаддаг болсон байна. Йогурт ерөнхийлөгчид хандан би Америкийн нэгдсэн улсын өнөөгийн бүх асуудлыг шийдэх аргыг олсон. Гэтэ энэ нөхцөлийг чамд өгөхийн тулд нэг нөхцөлтэй. Тэр нөхцөл нь Америкийн нэгдсэн улсын Ohio мужийг 100-ны туршид йогуртод өгөх байв. Өрөөнд дотор чимээгүй болж дараа нь ерөнхийлөгч нар болон сайд нар инээлдэж йогуртыг шоолж эхэлдэг. Тэ йогурт үнд нь эргэлзэхгүй улам тайвнаар би тэгвэл хятад руу очих болно. Тэнд мужийн захиргааг өгнө гэж амласан гэв. Энэ үг нь өрөөг бүр мөсөн нам гүн болгов. Сайд нар ерөнхийлөгч рүү харнаа. Мэдээж хятад гүрний доор орохгүй тулд ерөнхийлөгч зөвшөөрч өгдөг. Тэгээд Ohio мужийн захиргааг авсны дараа йогурт нь төрөмгийлэгч бус байж нутгийн ард түмний эрхийг хүндэтгэж хамгаалж эхэлвэ. Ухаалаг техник технологи ашиглан тасралтгүй хөгжиж амласнаач биелүүлдэг. Мөн амлсан ёсороо ерөнхийлөгчид Америкийн нэгдсэн улсын бүх үрийг тэглэх төлөвлөгөөг танилцуулдаг. Ерөнхийлөгч зөвхөн яг заасны дагуу хийх ёстой байсан ч тэр итгэсэнгүй. Тэрээр эдийн засгийг хүнээс илүү хинч ойлгодгүй гэж үзэн төлөвлөгөөнд өөрчлөлт оруулчихдаг. Тэгтэл 6 сарын дараа Америкийн нэгдсэн улсын засаглал санхүүгийн хямралын улмаас уналтанд ордог. Харин эсвэргээрээ Ohio муж йогуртын удирдлагын дор амар амгалан эв найрамдалтайгаар хөөгдсөн байв. Өөртөө ихэнхэн итгэлтэй байсан ерөнхийлөгч эцэст нь захиргаагаа шилжүүлэх тухай захирамж гаргаж гарын үсгээ зурснаар йогурт шинэ удирдагчаар тавигдсан. Йогурт Америкийн нэгдсэн улсын тугийг бүр буулгаж түүний оронд йогуртын тугийг хөлөгдөг. Мэдээж хүмүүс удирдагч нь йогурт болсныг олж мэдээд эрхчлөөг эрхэмлэгч Америк хүмүүс гудамжаар гарч эсэргүүцлээ илэрхийлв. Йогуртаар ч удирдуулна гэж байхгүй шүү гэж хаяг л одсон барин яв. Гэвч йогурт ухаалаг зан үйл болон юмсыг тайвнаар зохицуулах аргаараа олон зөрчил маргааныг намжуулжээ. Цаг хугацаа өнгөрч хүмүүс чухамсарлав. Учир нь йогуртын удирдлагын доор хүний нийгмийн бохирдол, ядуурл, дайн байлдаа зэрэг бүрмөсөн байхгүй болжээ. Харин эсвэргээр бүгд амжилттай хүмүүнлэгээр амьдарч эхэлсэн байдаг. Йогурт харин зөвхөн үүгээр зогссонгүй. Сансар окторгүй руу том йогуртын савнуудыг хөөргөж хүмүүсийн бүтээсэн хиймэл дагуулагч замдаа устгахдаг. Үүнд нь гайхсан хүмүүс йогуртаас асуув. Бид сарыг эзлэх гэж байна уу? Бид туслах уу гэхэд йогурт хариуд нь бидэнд хүний тусламж хэрэггүй гэж хариулдаг. Энэ үед хүмүүс паникнд орж йогурт биднийг орхиод явах болов уу? Бид цаашдаа яаж амьдрах вэ? Гэснээр энэ түүх дуусдаг. Сааныгийн хавцал. Сааныгийн хавцал нь том хотын буланд байрлах мангасуудын тулааны талбарт эвгүй шөнөөр эхэлдэг. Сааны бол цөөхөн эмэгтэй аратан номхогдогчдын нэг бөгөөд тулаанд 17 удаа дараалан ялж ялагдшгүй домог бүтээжээ. Аратан номхогдогчноор нь өөрсдийн танин мэдхүйг мангасуудад суулгаж тархины долгионоор дамжуулан тэднийг хиндэг юм байна л да. Энэ нь Сааныгийн 18 дахь тулаан бөгөөд тулааны өмнө тулааны зохион байгуулагч Дико Саанид их хэмжээний бооцод тэмцээн учир санал тавина. Энэ санал нь хожигдох ёстой бөгөөд хэдэн 100 сая доллараар яригдана. Энэ саналыг нь Сааны ягаад ч юм зөвшөөрчихдэг. Дико Саанид хагас сая доллар өгөхөөр тохирч Саанид ширгэлзэлгүй хүлээж авдаг. Харин Сааныгийн хамтрагч мөнгөөр бүхнийг шийдэж чадахгүй шүү гэж Дикод хандаа хэлдэг. Гэхдээ Сааны энэ бүх зүйлийг мөнгөний төлөө хийгээгүй нь илт бөгөөд Сааны зөвхөн алдар нэр хүндийн төлөө л тулалцдаг. Жилийн өмнө тэрээр нэр алдар хүндийн төлөө тэмцсэн ч ялагдаж нэгэн гэмт
бүлэглэлийн гарт зовж шаналжээ. Тэд түүнийг харгас хэрцгийгээр доромжилсан төдийгүй нүүрэн дээр нь нүхэж баршгүй сорив үлдээсэн байдаг. Эцэст нь өөрийн зоригоор түүнээс гарч сүүдрийн амьдралаасаа салж амьдралаа дахин эхлүүлсэн нь энэ байж. Цааны угаасаа хинт ч амархан бууж өгдөггүй. Өрнөс солигдож тулааны бүрээ дугарч олны нүргэн аянга цахилгаан алга ташилт үзэгчдийн хашгиралтаар Сааны өөрийн ухамсараар удирдах мах идэг чимээх нэртэй аратан торноос гарч ирнэ. Мах идэгч нь гүлгэр хурдан шаламгай бөгөөд GPS-ээр холбогдсон хурц үзүүртэй сүлдээ. Харин түүний өрсөлдөгч түүнийг дорд үзэж басламжлан өөрийн оюун санаагаар удирдах мангас болох хуйгт титанозаврыг сулдаг. Энэ амьтан нь зүгээр л танк бөгөөд хатуу хуйг дуулахтай байв. Энэхүү харьцангуй харагдах тулаан эхэлж мах идэгч ямар ч айдасгүйгээр хурдан гүйж очиж хурц үзүүртэй сүүлээр довтолж тулалдан хурц цумцаараа төрөмгийн дайралтууд хийнэ. Гисэдэж зузаан хуйгтаа титанозаврын хувьд эдгээр хөдөлгөөнүүд нь зүгээр л гжигдэх төдий л огт гэмтэл учруулдаг. Харин дараа нь мах идэгч тойрон эргэлдэж сүүлээрээ орон хан руу шидэж орхидог. Мах идэгч дахин эргэлдэж сүүлээрээ довтлох үед титанозавр хөдөлгөөнийг өөрчлөн харж сүүлийг нь барин мах идэгчийг хан руу савж орхив. Түүнийг үргэлжлүүлэн барьж аван төмөр нударгаараа хид хэд зохиж газарт унагдаг. Харин энэ үеийг бардмаар инээмсэглсэн Дико эндэр дээрээс үзэн зогсно. Харин хуйг титанозавр дахин довтлоход бэлдэж бардам сэтгэл хангалуун харагдана. Харин энэ үед нь мах идэгч мөн адил бэлдэж хурц үзүүртэй сүүлээ дөрв цалаалж титанозаврын эрх хөдөлгөөнөөс болцдог. Тэгээд түүнийг дорд үзэж толгой дээр нь гიშгэж буцан тулаандаа орж эхлэхээр бэлддэг. Чадварлаг бөгөөд үхлийн аюултай сүүл нь титанозаврын хуйгт биеийг сэжиж махыг нь олон удаа зоосноор хариу үйлдэл үзүүлэх чадваргүй болсон бөгөөд эцэст нь мах идэгч хоёр хурц сүүлээ түүнийг хөлж зоож аврах том амьтан өвдөг зөгдөн хөөрхийлэлтэйгээр газарт ундаг. Харин манай мах идэгч одоо давуу талтай. Титанозаврын нэг гарыг хүчтэй татан тасалдаг. Гэвч дараагийн хэдэн секундэд титанозаврын тасарсан гарнаас шинэ хурц эртээ сэлэм ургаж мах идэгч дайрахтаа түүнээс нь бултаж чадлагүй. Сүүлнийхээ үзүүрнүүдээс тасдуулуулж хэрчүүлчихдэг. Титанозавр хурдан алхам хийж түүний хоолойноос багалзуурдаж хан руу шахдаг. Тэгээ нөгөө хурц шинэ ургасан сэлмээрээ хөвлөө рүү дүрж орхидог. Энэ үед нь харин мах идэгч зовж шаналан муухагаар архирч эхэлдэг. Үзэгчд болон Дико үрдүн хэдийн тодорхой болжээ гэх зуур мах идэгч гинэд уур хилэнгээр дүүрэн нүдэнэ. Бүх уур хилэнгээ гарган толгоогоо чиглүүлж титанозаврын зүрх рүү маханд улайсан дүрдэг. Цус олгойдон гарч аврах том биед газар ундаг. Мах идэгч түүний толгойг таслан авч өргөн бүх үзэгчдийн нүдэн дээр дахин нэг ялалтаа тунхагладаг. Тулааны дараа Сааны өөрийн гэрт ирэх үед урилгагүй зочин түүнийг угтаа авдаг. Энэ нь Дикогийн эмэгтэй туслах байх нь тэр. Тэрээр Саанид Диког муулан өөрийг нь биширдгээ хэлж үнсгээр завдахад Сааны бие барьж чадахгүй итгэх тэр мөчид туслахын аашцан гинэд өөрчлөгдөж гарны хумс нь хурц ир болон хуурч Сааны ирүүнээс нь тухрон дүрч амийг нь хороодог. Яг энэ үед Дико хүүтнэр инээмсэглэн сүүдрээс гарч ирдэг. Тэрээр хэлэхдээ өөрийнх нь үгийг эсэргүүцсэн хэн боловч үхэх ёстой гэж хэлэх мөчид туслах эмэгтэй нь манай Сааныгийн толгойг дэвсэж бүр нухаш болтол нь буталж орхидог. Дико болон түүний туслах эмэгтэй өөрсдийн ялалтын дүрд тоглож байх үед Сааныгийн хүүтэн инээд ардан зуурайтаж Дикогийн хүүтэн инээмсэглэл замхарч ямар нэгэн зүйл буруу болсныг ойлгодог. Учир нь Сааны гэмт хэргийн бүлэгт гэрэмдэглүүлж байх үед түүний бие үгсэн бөгөөд хамтрагч нь ухамсарыг нь мах идэгчэд суулгасан байв. Харин түүний үгсэн бие бол ерөөсөө л хиймэл оюун ухаанаар бүтээгдсэн хиймэл зүйл. Ингээд мах идэгчтэй нийлсэн оюун ухаанаараа Сааны тэдний ард дээрэн хамгийн түрүүнд хурц сүүлээрээ туслахын толгойг нэвт сүлбө хороож Диког аврах том сүүлээрээ орон хурдан өргөж мах идэгчтэй нэгдсэн Сааны одоо түүнийг даруй зүйл тусах. Ингээд Сааны цус тулаан бүрээр дайчин болж байгаа энэхүү төгт дуустдаг. Хог хаях цэг. Энэхүү өгүүлэг нь хотын захын халуун чиглэг хогийн цэг дээр өнгөрдөг. Нэгэн өглөө хотын байгаль орчны шалгагч машинаасаа бууж ганган арьсан гутлаараа тэнд байх хулганыг гიშгэж алж дургүй хөрсөөр тамхи асаад. Тэр тамхи татж байхдаа утсаар ярьж дараа нь өөрийгөө ажлын шугамаар ажилдаа явж байгаагаа тайлбарладаг.
Байгаль орчны шалгагч хогийн цэг рүү харж бохир өнөр заван хог хогшлыг зэвүүцсэнгүй алхан яв. Түүнд энэ газар ерөөс таалагдахгүй бөгөөд хурдхан шиг явмаар л санагдана. Түүний энд ирсэн шалтгаан нь хогийн цэг дээрх оршин суугч Аглидевийг тэндээс нүүлгэх юм. Тэрээр түүний гадаа очиход Аглидев бууга барьсаар хинбэ гэснээр угцдаг. Тэрээр өөрийгөө байгаль орчны захирагч газрын байцаагч гэж тайлбарлан тэд ярилцсан сүнэ. Газрын байцаагч Аглидевийг нүүх ёстой гэж тайлбарлан ягд гэвэл ойролцоо амьдардаг газруудын оршин суугчид хамтдаа нээлж хогийн цэгийн үнэр бохирдлыг тэсэж чадахгүй болж төрийн байгууллагад нэхэмжлэл гаргасан. Тэгээд шалгагч баримт бичгийг гаргаж ирнэ. Энэ нь ариун цэвэр орчны хяналтын журмын бичиг баримт байна. Тэр бичиг баримтуудыг Аглидевд өгч танилцуулдаг. Аглидев хариуд нь би энэ газарт 20 жил амьдарсан. Энэ хогийн цэг бол миний гэр. Надад угаасаа өөр очих газар байхгүй гэж хэлдэг. Тэгтэл шалгагч та хэрвээ энэ хогийн цэгээс явахгүй гэвэл бид хүч хэрэглэж нүүлгэнэ гэж занал хийлдэг. Энэ нь Аглидевдийн дургүйг хүргэж тэрээр эсрэг байр суурьтай байх бөгөөд баримтуудыг тоохгүй шидэнгээ муухай үгсээр дургуйцлаа илэрхийлж харааж эхэлдэг. Хэдийгээр тэр муухай үнэр танартай тамхи татдаг ядуу байшинд амьдардагч энэ нь түүний аз жаргал юм. Нүүлгэх нь түүний хувьд гэрээ алдахтай л адил яахын аргагүй аимшигтай шийдвэр байлаа. Гэсэн ч шалгагч түүний зовлонг ойлгохгүй хууль эрх мэдлээ барьж хүч хэрэглэж нүүлгэнэ гэж хэлдэг. Харин Аглидев үүнийг нь тоосонгүй. Тэрээр хойш эргэж харж ара гэж дууддаг. Энэ нь түүний тэжээвэр амтан бөгөөд бараг л амьдралынх нь нэг хэсэг юм. Тэр хідэнтэй дууддаг ч ара гарч ирсэнгүй. Тэгсэнд Аглидев бухимдаж тэрээр өнгөрсөн түүхээ шалгагчид ярьж эхэлдэг. Хэдэн жилийн өмнө найз Чаадтайгаа ярилцсан ганц хоёр юм ууд сууж байхад Чаад харин босон бие засгаар явдаг. Түүнийг бие засч байх үед харанхуй булангаас нэгэн мангас гарч ирдэг. Тэр амтны нь муухай үнэртэй хогоор бүрхэгдсэн бөгөөд найз Чаад нь мэдээж айж дуунж гарч ямтсангүй. Гэтэл өнөх мангас дөхөж ирээд Чаадыг наалдамхай шүлсээрээ татдаг. Аглидев үүнийг мэдэн галын дэрэгдээс бууга шүүрэн авч найз нь нэгэн мангасад татагдж байхыг олж хардаг. Тэр амтны араас зэвэнд идэгдэж муудсан форклифт буюу ачааны машинаараа хөөж түүнийг дайран мангасыг төмөр торон хашаанд шахдаг. Аглидев машинаас бууж ирэн мангасыг устгахаар бууга чиглүүлдэг. Гэтэл тэр мөчид тэр мангасын нэг нууцыг олж илрүүлдэг. Мангас нь үнэндээ хогоос үүссэн. Хогийг залгих тусмаа л улам томорч энэ нь хогоос төрөлжиж нэгэн бүхэл амтан болон хувирсан хогийн амтан байжээ. Тэр мөчид харин Аглидев зүрхэнд нь өрөвдөг сэтгэл төрдөг. Учир нь тэр амтан яг л түүний адил хогоор амьдардаг бөгөөд хоггүй бол тэд хоёул үгүй болно. Ийм учраас тэд хоорондоо найзалж Аглидев өөрийнхөө бараг л тэжээвэр амтан болгож түүнийг Оро гэж нэрлсэн байна. Тэд бие биетэйгээ мэдээж хамааралтай болсон. Мэдээж энэ түүхийг нь сонссон шалгагч юугээ балаараад байгаа үгэн бэ гэд итгэдэггүй нүүхийг нь шаарцаар л байдаг. Тэр яг үндэ Аглидевдийг худал ярьсан гэж боддог. Тэгээд тэр нүүлгэх бичиг баримтыг үзүүлж гарын үсэг зурхыг шаарддаг. Гэтэл Аглидев хашгирч Ото ирлээ хэмээн дуудахад шалгагч эргэн харах мөчөд нэгэн бүхэлдэг хог байх бөгөөд Оро түүнийг шүлсээрээ барьж эдхийг завдснаар тэрүүгээр цуснаж өсрөн шалгагч идүүлж байдаг. Харин Аглидевд юу ч болоогүй юм шиг тэрээр шалгагчаас унсан тансаг асаагуурыг авч тайван сууж ажигладаг. Оро аимшигтай төрхтэй харагддаг ч Аглидеважууд илгэмсэг амтан болсон бөгөөд тэд хоёул хог хаягдлаар амьдарч хоёул хогийн гэртээ аз жаргалтайгаар төг төгсдөг. Хоёг өдөрний фермчийн Ханк их нэртэйгээ ярилцаж буугаар анимашн эхэлнэ. Харин дараа нь Ханк фермнийхээ ойролцоо орон зай нүгшийг портлод үсхийг олж мэдэв. Тэгтэл тэр нүхнээс нь гинэт хари гаргийн шавжнууд гарч ирдэг. Ханк ярангуйж өөрийн гараар хийсэн хоёгт машин руу орж дараа нь товчнуудаа дарам буунуудаа асаав. Тэрээр шавжнуудыг онлон буудаж тонилгож эхлэв. Гэтэ шавжнууд тасрахгүй портлоор гарч ирсээр л байв. Ханк байдал бишдэж анзааран шууд эхнэрлүүгөө залгаж хөршүүддээ хил дуулгаа гэж хэлдэг. Ингээд хөршүүдээ хүлээж байх зуур Ханк толгод руу гараад алсад туссан улаан гэрлүүдийг анзаарна. Тэр гэрлүүд нь улам том болж ойрцоор л байв.
Харин Ханк дотроо энэ ч сайнны яр биш дээ гэж бодов. Төд удалгүй түүний хоёр хөрш хүч нэмэхээр ирэв. Тэд гэрлийг харж байх зуур гэрэл бүхэлдээ нийлж тэдний хамгаалтын бүрхүүлийг устгаж томоос том орох хаалга шиг зүйл нэгтчихв. Дотроос нь тоо томшгүй харь гаргийн шавжнууд цоврч тэд яг л сумны хурдаар тэднийг чиглэнгүй. Гүйж байх үед нь газарч муу адилд оргиж байлаа. Ханк өөрийн хөрш хоёр болох галзуу Мэл болон Жеки хамт фарма хамгаалан байлдахаар зогсно. Галзуу Мэл хамгийн түрүүнд товчоод арж пуужин хөрөглөө. Пуужингууд нь газар суйрлагдсан дэлбэрч шавжнуудыг олноор нь устгав. Мэл инээмсэглээд үүнийг хүрт гэж хэлсэн ч зөвхөн нэг хэсэг шавжийг л устгасан байв. Харин арийнхан шавжнууд зогсолтгүй тэднийг чиглэнгүй. Ингээд аргагүй байдалд орсон манай гурвуулаа гал нээж сум, дэлбэрэлт, лазер гэх зэрэг бүхий л зэвсгээ ашиглаж тулалдсан ч шавжнуудын тоо хэтэрхий их байв. Тулдаж байх зуур тэдний зэвсгийн хангамж багасж систем нь улаан тохиолол өгч эхлэв. Ханк Мэл хоёр ярилцаж Жекиг нэмэлт хангамж авчруулахаар тохирдог. Тэгээд Жек явнаа. Ханк галзуу Мэл хоёр харин фронттой үлдэж өргөжлүүлэн тулдангаа бие биендээ хамтдаа энэ бүхнийг давнаа гэж урам зориг өгсөөр л байдаг. Харин эсрэг талд нь Ханкийн эхнэр эмэгтэйчүүд болон хүүхдүүдийг нуувч руу оруулж фармынхаа лазер системийг асаадаг. Энэ нь ямар нэгэн амьтан дайрах үед лазераар мэдээллийг нь авч автомат буугаар галлаж устгах юм байна л да. Харин энэ үед Ханк Мэл хоёр тасралтгүй ирэх шавжнуудтай өөрийн бүхий л болцоогоор тулалцаар л байдаг. Ингээд сум зэвсгэн дуусах үед ашгүй Жек буцаж ирэв. Тэрээр тулааны талбарт шууд гүйж орж ирээд тэр хоёрын өмнө гарan тэр хоёрт зэвсэг болон бууга цэнэглэхэд нь цаг хожиж өгдөг. Ингэснээр тэр гурав буцан дүүрэн сум зэвсэгтэйгээр тулаанд ордог. Гэхдээ хэтэргийн урд тасарсан Жекийг шавжнаар хүрээлж олноороо овоорсноор түүнийг газарт унахчихдаг. Галзуурч дайрсан мангаснууд өөрсдийнхөө толгоогоор шилийг цохин зогсоор хаглах тэр үед Жек өөрийгөө найдваргүй болсныг мэдэж тэрээр Ханкд хандан миний эхнэрийг сайн асраарай гэж хэлээд өөрийнхөө машины өөрийгөө дэлбэлэх горимыг дарснаар тэнд байх бүхий шавжнуудыг бүгдийг нь устгадаг. Тэр асар хүчтэй дэлбэрэлтийн дараа Ханк Мэл хоёр хуягтайгаа хол зөгтөн унсан байв. Гэхдээ тэд амьд байх өгөөд нилээн шарх авсан нь мэдээж. Тэд хоорондоо одоо дууссан байлгүй дээ гэж ярилцах зуур өнөөх онгоос нь нүхээр харин шавжны бараг л хэд дахин томруулсан хөлбөр нүхийг нэвтлэн орж ирдэг. Тэгээд тэр шууд ферм рүү дайрахыг завдсанд Ханк түүнийг зогсоохыг хичээж өөрийн хуягтын галаар нөөрлүүн галладаг. Энэ нь шавжинд бараг нөлөөлсөнгүй. Тэрээр бараг уурлан толгоогоор Ханкийг зогсоход Ханк холоо шидэгдчихдэг. Ингээд Ханкийг дахин хөл дээрээ босгох зуур харин шавж түүний хойноос ирээд амандаа зуучдаг. Тэгээд тэрнийг өстө сэгсчиж гардаг. Галзуу Мэл гарч ирэн шавжийг зохиж Ханкийг авардаг. Гэсэн хэдий ч энэ нь шавжинд нөлөөлөхгүй бөгөөд Ханкийг зогсон шигэ Мэлийг зохиход тэрээр маш хол байх ферм рүү шидэгдэн ундаг. Ингээд ерөөсөө юу ч бүтэхгүй байгааг анзаарсан Ханк буцан гүйж ирж Ханк би мангасын амийг барьж бай. Чи харин яг онлоод хоолоор нь буудах хэрэгтэй гэж ихнэрлүүгөө залгадаг. Ханк шавжны амтай арай ядан онгоолгож өгөх гэж байх зуур түүний ихнэр харж байгаад нэг буудахад пуужин яг хоолонд нь тусч харин аврах шавж үхэдхийн ундаг. Ингээд энэ дан дууссан бөгөөд фармч урдын адил цэцгэлж гэвч Жеки ихнэр гуниглан суун. Ханк ч түүн тандан нөхрийн цахиасыг би угаасаа сайн биелүүлнэ гэж хэлдэг. Тэрээр санаа зовлтгүй. Намайг бахад би чиний арыг даахл болно. Тайвширдаа бүх зүйл сайхан болно гэж хэлдэг. Гэсэдэж камер татах үед үе олон харин шавжнууд тэдний хамгаалтын бүсийг нэвтлэхийг оролдож байдаг. Ингээд камер улам холдож бид гаргийг харах бөгөөд энэ нь дэлхий биш байлаа. Дахиад нэлээд хэдэн Ханкийн фарм шиг хамгаалтын бүрхүүлтэй фармууд байхыг олж харснаар анимашн дуустдаг. Акила Рифтийн цаана
Хүмүүн төрлөختний технологи биднийг оддын хооронд холбож, хэдэн 10 мянган портлууд үүсгэж, хэдэн сая, мянга, 100 мянган гэрлийн жилийн зайг цөөн хоромд туулдаг болсон үеэр түүх эхэлдэг. Энэ нь бараг л оддын хоорондын соёл иргэншлийн шатанд хүрсэн ирээдүй юм. Хүмүүс сансар огторгуугаар асар хол зайд аялах боломжтой боловч энэ үйл ажиллагаа нь мэдээж маш их эрсдэл дагуулдаг. Баг зэрэг л буруу тооцоолол нь замаас хазаахад хүргэдэг бөгөөд сансар огторгуйн дунд төөрч үхэхэд хүргэж болцсохгүй юм. Сансрын нисгэгч Том сансрын багтайгаа хамт портлоор дамжин аялахаар бэлдэж байдаг. Түүний хөлөөг Blue Goose замаа төлөвлөж багийнхан цугларч нойрсуулагч капсуланд орж мөрөөдлийн аялалдаа гарахаар бэлддэг. Үйл явдал өөрчлөгдөж Том сэрэхэд бяцхан алдаанаас үүдсэн error гэх дохио анивчиж байдаг. Тэрээр би 100% удирдах чадахгүй байсан ч капсулаас хөвөн гарч хэдэн гэрлийн жилийн зайд байгаагаа мэдхгүй тэрээр танихгүй сансрын засварын станц дээр байгаагаа олж хардаг. Том мөргөжлүүлэн багийн гишүүнээс сэрэж нойрсож байхад нь яг юу болсон талаар мэдхийн тулд дата өгөгдлийг шалгаж байх зуур автомат хаалга автоматаар онгойж сансрын говцтой хэд хэдэн сансрын станцын ажилчид орж ирдэг. Харин ахлагч нь Томын анхны хайр байх бөгөөд түүнийг Грета гэдэг. Грета орж ирээд гайхсан Томтой тулгардагч Грета ямар ч гайхсан юм байсангүй. Грета тэдэнд хөлгөө онгоц анхны чиглэлээсээ хэдхэн гэрлийн жилийн зайгаар хазаасан л гэж тайлбарладаг. Харин багийн гишүүн нь үүнийг сонсоод сандарч хизээч ийм алдаа гарахгүй дээ гэж шийдэмгээ хэлдэг. Гэвч бие махбодын үйл ажиллагаа нь бүрэн сэргээгүй тул өгүүлбэрээ дуусгахаас өмнө ухаан алдан ундаг. Том харин түүнийг хурдан барин авч капсулд нь буцааж амруулахаар хэвтүүлдэг. Харин оройн нь Грета алтан даашин зүмссэн байх бөгөөд Томын хажууд сэтгэл татам дур булаан байдлаар суугаад тэр даруул дотн уур амьсгалыг бий болгож тэд хоёул мэдрэмжээ барьж чадалгүй үнсэлцэж эхэлдэг. Тэгээд тэд жингүүдлийн ертөнцид дааврын йоги хичээл давтцгаадаг. Харин үүний дараа Грета нислэгийн замыг дахин тайлбарладаг. Тэрээр Томд өмнө нь бүх үннийг хэлээгүй гэдгээ хүлээн зөвшөөрч тэдний нислэгийн хөтөлбөрийн зам бүр хэдхэн ч биш бүр 150 мянган гэрлийн жилээр хазайсан гэв. Энэ нь Том болон тэдний баг хідэн сараар нойрсуулагч капсулд өнгөрөөсөн гэсэн үг юм. Грета хэлэхдээ дэлхий дээр хэдэн 100 жил өнгөрсөн. Би ч гэсэн дэлхий рүү буцах замаа олж чадахгүй байгаа бөгөөд гэхдээ одоо олсон ч тэр их цаг хугацааны дараа дэлхий бидний хувьд танигдахааргүй газар болсон гэв. Том үннийг мэдсэний дараа маш ихээр сандарч багийн гишүүнээс сэрэж юу болсон талаар хэлэхээр шийддэг. Гэсэдэ ч багийн гишүүн сэрээд шууд л Гретэг харсны дараа тэрээр Том тандаж энэ яг хин юм бэ? Энэ газрыг бас ерөөсөө мэдэхгүй байна. Хэрвээ энэ Грета биш бол яах вэ гэсээр тэрээр бүх зүйл сэжигтэй байна гэд утга аваад Гретагийн хүзэг зүсдэг. Грета харин энэ үйлдэлээс нь өөрийгөө хамгаалан тайвшруулагч бэлтгэлийг цээжин тус газар нь хийснээр нойрсуулдаг. Ингээд оройн нь тэд орондоо байх бөгөөд Том Гретагийн үзүүг анзаарч нэгэн гайхалтай зүйл мэдсэн нь түүний өдөр зүсүүлсэн үзүү нь гайхамшигтайгаар эдгэрсэн байв. Том багийнхаа гишүүдийнхээ үгийг санаж тэрээр нэлээд сэжиглэнгүй Гретатай нүүр тулж өөрийгөө хэн болохоо илчлэхийг нь шаардав. Тэгсэнд аргагүй байдалд орсон Грета өөрийгөө хуурамч бөгөөд Томын харсан бүхэн түүний бүтээсэн хуурмаг зүйл гэдгийг ч хүлээн зөвшөөрөв. Том үннийг мэдхийг маш их хүссэн ч Грета хариуд нь үүнийг хүлээн зөвшөөрөхөд бэлэн бишээ. Цаг нь арай болоогүй байна гэж хэлдэг. Гэтэл Том Гретагийн мөрнөөс барьж хананд хашиж энэ газрын жинхэнэ мөн чанар, жинхэнэ Гретаг харахыг шаарддаг. Ингэснээр Грета уйлж хуурмаг байдлыг арилгадаг. Жинхэнэ Том сэрэхэд тэрээр туранхай Ноорхоо ховцтой эцэж ядарсан байх бөгөөд эргэн тойрон нь тэр чигээрээ балгас болсон бөгөөд багийнх нь гишүүд нь харин нойрсуулагч капсулын дотор хэдийн үхсэн бөгөөд бүр арга яс болчихсон байдаг. Яг энэ үедээ зэрэгцэн нэгэн энийг одоо юу гэмээр чимтэй аалцсан нэг амтэн аламаас чөтгөр шулам олон үдтэй нэг сони юм харанхуугаас айжмаар гарч ирэн Томын нэрийг дууддаг. За харин энэ бол жинхэнэ Грета юм. Ингээд үүнийг харсан Том хашгирснаар энэхүү төг маань дуусдаг.
Good hunting. Энэхүү түүхэн Чин улсын мөхлийн жилүүдэд өрнөнө. Алдартай сүнс агнагч эцэгтэй залуу хүү Лянгийн тухай өгүүлнэ. Сар тунгалаг зөөлөн салхи хүлээсэн нэгэн шөнө Лян болон түүний эцэг үнэгэн сүнсийг барихаар хөслөгдөн. Тэд харанхуйд нүгдэн сүнсийг эрхийг хүлээнэ. Дээд давхрын өрөөнөөс шөнө бүр үнэгэн сүнсэнд бүрэн татагдсан нэгэн эрийн яолох, түүнтэй хамт байхыг хүссэн шаналх дуу сонсогдож байв. Лян чи эцгийнхээ зааврыг чандлан даган үнэгэн сүнсийг номхруулах, шидэд сахиус агуулсан шаазан савыг чанга атган суун. Гэтэл яг тэр үед гинэт сарны гэрлийг хар үл халахалж үнэгэн сүнс эцэст нь гайхамшигтай үзэсгэлэнт эмхтэй дүрээрээ гарч ирнэ. Лян түүний гоо зүсэлэнт төр зур татагдан алмаарна. Үнэгэн сүнс өнөөх хэртэ уулзгаар шатаар өгсөн дээш хөдөлмөгц Лянгийн эцэг хурц эртээс хилэмтэй араас нь гитэж довтлохоор оролдоно. Аюулыг мэдэрсэн үнэгэн сүнс түүнийг даруй тойрч болтно. Эцэг нь дахин давталсан ч үнэгэн сүнс илүү хүчрхэг байж түүнийг өшгөлөө унгааж сэлмэн ойролцох модон гацсанд зоогдон гацсан. Энэ үед нь хор хөнөөл учруулахыг хүсээгүй үнэгэн сүнс буцаар шийдэн холдохыг завднаа. Гэвч Лянгийн эцэг боломжийг алдахыг хүссэнгүй. Тэрээр Лянг дуудан зандуу үгийн шээсийг үнэгэн сүнс рүү цацаа гэж тушаав. Өнөөх шаазан сав нь зандуу үгийн шээс байж л дээ. Учир нь энэхүү шээс нь үнэгэн сүнсийг шатаадаг аж. Гэвч Лян түүний гоо зүгсэнд автсан хэвээр тэнгэлзэж яг л хөссөн мэт инээмсэглэн хөдөлгөөнгөө зогсно. Үнэгэн сүнс буцахаар харанхуй руу алгуулах гэж байхад эцэг нь харин гинт ухс хийж өнөөх шаазан савыг аван өмхий шээсийг түн рүү цацдаг. Энэ үед нь үнэгэн сүнс аимшигтай чарлан ойрлж хагас үнэгэн төрхөө ил гарганаа. Эцэг нь энэ мөчийг ашиглан Лян дагуулan давшиж нэг үсрэлтээр түүний гарыг тас завчна. Үнэгэн сүнс харин дээврийн дам нуруунд дээр үсрэн гарч уулын бэлдэх сөмрүүгээ оргон зайлна. Цусны мөрийг даган эцэг үү хоёр түүний оршин суух агуйд хурж ирнэ. Эцэг нь Лянд арын хаалгыг харуулдгаар гэж тохиод өөрөө урдаас нь бүсэлхээр тойрно. Тэр үед Лян нэгэн чулуун хаалганы завсраас зөөлөн өрөвдөлтөй ойлгохтой сонсно. Сонирхолтой ойртоход жижигхэн цагаан үнэг гинэт ухсдгийн гарч ирнэ. Тэр бол үнэгэн сүнсний охин. Залуу үнэгэн сүнс байв. Залуу үнэгэн сүнс Лянтай ууртайгаар тулж ирээд өөрийг нь мөн хизээч хүмүүст хор хүргэж байгаагүй үзэсгэлэн тхийг нь яагаад тэд харгас хэрцгийгээр агнадаг вэ хэмээн зэмлэн асууна. Лян эцэгтэйгээ хамт чөтгөрүүдийг дарж намхруулах үүрэг хүлээсэн бөгөөд түүний их нь нэгэн эрхэм ноёнтныг элбэцсэн гэж тайлбарлана. Харин залуу үнэгэн сүнс түүний өмхий худал үгийг үл тоон Ихэн тэр ноёнтонтой жинхэнэ хайр сэтгэлтэй байсан. Ямар ч гэмт хэрэг үйлдэгвэ гэж хэлнэ. Харин Лян үнэгэн сүнснүүд хүний амин хүчийг нь сордог гэж зүтгэн. Тэдний маргаан тасралтгүй үргэлжилж байтал туйлдаж шархацсан их үнэгэн сүнс гарч ирээд охиноо хүмүүстэй бүү яар гэж анхааруулна. Гэтэл яг тэр мөчид Лянгийн эцэг генет харанхуйгаас гарч ирэн их үнэгэн сүнсний толгойг завчин таслана. Айсандаа чичирсэн залуу үнэгэн сүнс чулуун ангал руу шурган орж нуугдана. Цус нүжиндээ хутгалцсан эцэг нь өөр үнэгэн сүнс байна уу хэмээн асууна. Лян үннээ хэлсэнгүй. Залуу үнэгэн сүнсний оршин байгааг нууж орхит. Ингэснээр тэдний хоорондох гүн гүнзгий нууц нөхөрлөл эхэлдэг. Өрн солигдож 5 жилийн дараа Лянгийн эцэг нас орж дэлхийн ертөнц бүхэлдээ асар их өөрчлөгдөнө. Тосгонд төмөр зам тавигдсан тул Лян дэлхийгээр аялан үзэж явахаар шийднэ. Явахынхаа өмнө тэр залуу үнэгэн сүнстэй сүүлчийн удаа уулзаж ихээхэн хоол авчирч өгнө. Харин залуу үнэгэн сүнс дахин үнэг болж хувирах чадвараа алдснаа. Технологийн хөгжлөөс болж эд шид аажмаар хүчгүйтсэн байх гэж бодож байгаагаа хэлнэ. Эцэст нь тэр Лян тосгоны зах хүртэл үдэж өгч тэд дургүйхан салах ёсоо хийнэ. Ингээд удаан ээлсний эцэст Лян Хонконг төрж төмөр замын ажилчин болно. Авиас хичээл зүтгэлийнхээ ачаар тэр шилдэг механикч болж дарга нартаа ч өндрөөр үнэлүүлдэг. Нэг өдөр ажилласаа тараад явж байтал Лян залуу үнэгэн сүнсийг гадаадын хүмүүс дээрлэхэж байгааг олж хараад түүнийг авардаг. Залуу үнэгэн сүнс одоо дахин хувирах чадваргүй болж амьд үлдэхийн тулд өөрийгөө корццсан буюу манайхаар бол нэг биеэ үнэлэгч маягаар амьдэрдэг болсноо Лянд ярьж өгдөг. Тэд хамтдаа ийм их технологийн хөгжилгүй тал хүндэд чөлөөтэй гүйж тоглодог байсан хуучин сайхан өдрүүдэд дурсна. Өрн солигдож тэд дахин салсны дараа Лян судалгаанд эргэн орж янз бүрийн бүтээл туршсаар байв. Оюун ухаан ур чадвараараа тэр бүр амьд мэт хөдөлдөг механик туулаа хүртэл бүтээж чаддаг. Түүнд технологи гэдэг өөрөө нэгэн төрлийн ид шид мэт өөрийн гэсэн өвцтэй зүйл шиг л санагддаг байв. Хэд хоногийн дараа залуу үнэгэн сүнс гинэд хил чимээгөө зочлон Лян дээр ирнэ. Түүний царай үй гашууд дарагдсан байлаа. Тэр Лянаас тусламж гуйхаар ирсэн нь энэ байжээ.
Түүний энэ амьсгалал алга болсныг харсан Лян ямар нэгэн аимшигтай зүйл болсон байх вэ гэж бодно. Залуу өнгөн сүнс айжуухан хувцас өгтөл механик 2 үйл гарч ирэхэд Лян алмаардаг. Залуу өнгөн сүнс хэлэхдээ нэгэн эрх мэдэлтэй захирагч түүнд маш сайхан ханддаг байсан бөгөөд нэгэн өдөр уух юмд нь мансууруулах бодис хийж ухаангүй болгосны дараа түүнийг хагалгааны ширээн дээр ууж махан биеийг нь аимшигтайгаар тайран авч оронд нь механик бие сулгасан гэв. Энэ бүхнийг тэр эрх мэдэлтэн зөвхөн өөрийн бузар хүсэл тачаалыг хангахын тулд хийж л дээ. Гэвч ийм аимшигт өөрчлөлтийн дараач тэрээр өдөр бүр доромжлол тамлалыг амссаар л байж нэгэн өдөр тэр үүнийг төвчж чадхаа болж өнөөх эрх мэдэлтнийг тасчин хятаж амийг нь хороосноо хэлдэг. Ингэснээр олон жилийн турш дотор нь нуугдж байсан араатан чанар нь дахин сэрнэ. Тэрээр урдын адил ан хийхийг их нутгийг нь бузарлаж буй харийн төрөмгийлэгчдийг агнахыг хүсдэг. Түүний гуйлтад сэтгэл нь хөдөлсөн Лян зөвшөөрч өнгөн сүнсний төлөө шин төрлийн шид бүтээхээр шийднэ. Тэрээр өдөр шөнөгүй хөдөлмөрлөж хувирч чаддаг механик биеийг бүтээн. Өнгөн сүнс нэг аяга нүүрсний нунтаг хэрэглэсний дараа түүний бие тэр дараа итвчиж хувирч эхэлдэг. Хувирсны дараа тэр анхны төрхтөө эргэн орсон ч энэ удаад бие нь бүхэлдээ машинаар хийгдсэн байлаа. Өнгөн сүнсний олон жил хүлээсэн тэр мөч нь ирж галзуу мэт архирч тагт руу үсрэн гардаг. Тэрээр салхинд гоо үзэсгэлэн цүүлээ намируулан сон. Тэрээр Лянтай салах ёсоо хийж энэ бузар хотын харанхуй сүнс болж хот даяар гин буруутай хүмүүсийг агнахаар морддог. Тэрээр өнгөрсөндөө муу зүйл хийсэн бүхнийг устгаж хотыг цэвэрлэн мууг шийтгэж сайныг тэтгэнэ гэж андгаалдаг. Өнгөн сүнсний холдоо одохыг харсан Лян түүнд андан амжилт хүсснээр энэ түүх маань төгсдөг. Fish Night хар халуун цөл дунд машинтай хоёр худалдагч хурдтай явж буугаар энэ үйл явдал эхэлдэг. Мошгирсан зам тэнгэрийн хаяа руу төгсгөлгүй сунаж хөгшин худалдагч залуу шавтайгаа хамт ажлын аялалд явж байгаа бөгөөд тэд халуунаас болж товч явдаг замыг сонгосон нь энэ байлаа. Машины хөдөлгүүр хэд халж эвдэрч тэд зогсож тээврийн хэрэгслээ шалгахад хүргэв. Хөгшин худалдагч духныхаа хөлсийг арчаад залууд машин өнгөрөхийг хүлээх хэрэгтэй боллоо гэж хэлсэн боловч энэ алслагдсан газар ямар юмных нь машин байх вдэ. Хөгшин залуу хоёр өдөржингөө халуун нарны гэрэлд хүлээж байсан ч хажуугаар нь ямар ч тээврийн хэрэгсэл өнгөрсөнгүй. Тэгээд тэр хоёр маргалдаж эхлэв. Хөгшин залууг усны савыг цаг тухайд нь шалгаагүйд буруутгаж тэднийг хүнд байдал оруулсан гэж хэлв. Харин залуу хөгшин тандаж бараг хүн явдаггүй энэ замаар явах шийдвэр нь тэнэг хэрэг байсан гэж хэлв. Тэдний маргаан тасралтгүй үргэлжилж мэдээж тэд шийдвэр төрж чадахгүй. Хөгшин худалдагч харин чимээг өхөн газар цуугаад алсыг ширтэв. Харин залуу өөр бухимдалтай автаж ууж байсан лонхны шилээ холоо шиддэг. Нар буун буусаар тэнгэрийн хаяанд шингэх хүртэл тэд машиныхаа эргэн тойрноор эргэлцдэг. Ингээд тэнгэр үдшийн туяагаар будагдав. Хэсэг хугацаанд чимээгүй байсан хоёр хүн эвлэрхээр шийдвэ. Хөгшин худалдагч залуу руу төхөж очиод ажиж явсан борлуулах зүйлээ эргэцүүлэн бодохоос өөр хийх зүйлгүй байв. Тэдний ирээдүй яг л тэдний өмнө жаргаж буй нартай адил харагдана. Ажлын ертөнцид шинээр орсон залуу ирээдүйн талаар бүрэн ойлголтгүй байсан ч өөдрөг үзэлтэй хэвээр л харин гэгээ тасарч шөнө болоход эргэн тойрондох цөл нууцлаг өөрчлөлтөд орсон мэт санагдаж эхлэв. Цэнхэр гэрлийн урсгал элсэн дээр долгио мэт долгиолж үзэгдлийн дагуу л хөдөлж байв. Хөгшин худалдагч харин сая жилийн өмнө энэ газар далаа байсан байж магадгүй гэж эргцүүлв. Харин цаг хугацаа л энэ бүх зүйлийг өөрчилсөн байх таа гэд тэд хоёул машиндаа унтжээ. Гэнэт тод гэрэл машинд тусч хөгшин худалдагчийг нойрноос нь сэрэв. Тэрээр гадагшаа харахад дэлхий яг л өөрчлөгдсөн мэт санагдаж тэд яг л өөр машинд ирсэн юм шиг л байв. Тэрээр залууг хурдан сэрэж тэд хамтдаа гайхалтай үзэгдлийг ширтэв. Авраг том медуза зөөлөн цэнхэр туяа цацруулж тэмтрүүлээрээ дэгжин найгаж өнгөлөг трилобитууд загсны сүргээр нисч эртний далай махчин амтан тэнгэрийг зүсэж тоо томшгүй олон төрлийн үл мэддэг загас чөлөөтэй сэлж байв. Тэд үүнийг харан тис чадалгүй машинаас бууж харин өнөөх тоглоомтой загас залуугийн биеийг нэвтлэн гарна. Энэ нь яг л түүнийг зугаа цэнгэлд нэгдэхийг өөрсөн мэтэл санагдав.
Энэхүү эртний далай нь яг л яруу найр гэмээр залуу нүдэнтэй читгэлгүй анхааруулгыг үл тоомсорлож өөрийгөө хянаж чадалгүй хувцас тайлж загас нууцтай нэгддэг. Тэрээр нэгдэн тэдэнтэй тоглож байх үед гинэд хөгшин худалдагч харанхуйд нуугдж буй акулыг олж харав. Махчин загас залууг санаатаагаар ширтэж байд. Хөгшин худалдагч залууг буцаж ир гэж хэмээн сандран хашгирав. Гэвч залуу үзэсгэлэнтэй газар маш их автсан тул өөрийгөө гаргах нь байдтухай хөгшин ирийг сонссонгүй. Хөгшин ирийн анхааруулгыг сонсоогүй тул акул ойртож тэр даруй амаа том нээж залууг бүхэлдэн зууж залгидаг. Яг тэр мөчид бүх үзэсгэлэнтэй хуурмаг зүйлс алга болж хүйтэн сарны гэрэлд цусны манан тод харагдаж энэхүү түүх маань дуусдаг. Хэлбэр хувирагчд буюу хүнч Афганистаны утаагаар дүүрсэн тулааны талбарт түүх эхэлдэг. Яг энэ үед Америкийн нэгдсэн улсын цэргийг нээнд онцгой төрлийн цэргүүд гарч ирсэн байдаг. Эдгээр цэргүүд үнэрлэх, сонсох, харах мэдрэмж өндөртэй. Мөн бие нь булчинлаг төдийгүй хүн чан болж хувирдаг тул эдгээр цэргүүдийг хэлбэр өөрчлөгчд гэж нэрлэдэг байв. Декер бол тэдний хамгийн чадварлаг нэгэн. Декер нэгэн өдөр нүцгэн хөлөөрөө өөрийн ангийн цэргүүдийг удирдан явдаг. Яг энэ үед Декер гинэт зогсож толгоогоо арагш гидийлгэн гүнзгий амьсгаа авч хариу үйлдэл үзүүлэхээс өмнө ботолт болж байгааг ойлгодог. Гэтэл буунду хүчтэй гарч сум түүний гоёыг хүчтэй сэлбэдэг. Харин түүний анги нь түүний өвдөлтийг үл харгалзан дайралтаас зайлсхийхийн тулд танкны ард нуугддаг. Декер өвдөлтөд үл тоон газраас босоход түүний нүд одоо хүрэл өнгөтэй болсон бөгөөд өндөр томруулдаг шилээр харж байгаа мэтлээ. Бүх зүйлийг тодорхой харах боломжтой болдог. Дайсны давталгаа үргэлжилсээр байсан ч Декер ирж буй сумнаас хурдан эргэлдэж бултаж радиого гаргаж буу гарсан чиглэлд үндэслэн дайсны байршлыг тогтоож нөхцдөө байршлын талаар үнэн зөв мэдээлэл өгдөг. Байршлыг авсан хэд гал нээж мэдээж өндөр давуу эрхтэйгээр ялалт байгуулдаг. Декер газраас босоход түүний гэмтсэн хөлн хэлбэр өөрчлөгчийн нөхөн төлжих чадварын ачаар бараг бүрэн эдгэрсэн бөгөөд хэлбэр өөрчлөгчдийн ачаар цэргийнхэн маш их амжилтанд хүрч аюулыг зайлуулж бараг л аюулгүй болгож байдаг. Гэсэн хэдиж тэдний оруулсан хувь нэмрийг үл харгалзан хэлбэр өөрчлөгчд айрамд сайнаар хүлээн зөвшөөрөгддөггүй. Эдийн хоолны үеэр бусдаасаа өөр байсныхаа төлөө үргэлжил гадуурхагддаг. Ширээний нэг гишүүн Декер болон түүний хамтрагчид хэлбэр өөрчлөгчд энд хооллож болохгүй гэж хэлдэг. Учир нь та нар бол энгийн хүмүүс биш ээ гэж бүр анхааруулдаг. Декер аль хэдийн ийм явдал тассан тул толгоогоо доош харуулan хоолоо үргэлжлүүлэн идэж байсан ч нэгэн Ахмад зэрэг дахиад л Декер болон түүний найзыг та нар бол зүгээр л сайхан сэтгэлтэй нохоо цэргүүдээ гэж доромжилсан байдлаар дуудаж нөхцөл байдлыг улам хурцдагсан бөгөөд түүний нүд нь яг л мангас руу харж байгаа мэт жигшил зэвүүцлэр дүүрсэн байв. Декерийн хамтрагч мөн л хэлбэрээ өөрчлөгч. Цаашид тэсгэ болсон тул хурц соёогоо ил гаргаж ууртайгаар түүн рүү ширцдэг. Ахмад түүнийг хуурч магадгүй гэж айж байсан учраас цэргүүдэд дагуулan тэндээс босон явдаг. Үдийн цааны дараа Декер болон түүний хамтрагч дасгал хийхээр бэлтгэлийн талбар руу явдаг. Түүний хамтрагч энгийн хүн дийлхэргүй штангийг амархан өргөнгөө Декертэй ярилцаж тэрээр энэ газарт дургүй гэдгээ илэрхийлдэг. Энэ анги, энэ цэрэг бидний ачаар ялалт байгуулж байгаа хэдий ч биднийг огт хүндэлдэггүй, байнга л доромжилдоо гэдэг. Декер инээмсэглээд бид эх орныхоо төлөө л тулдаж байгаа. Энэ бол бидний ганц амьд явах шалтгаан гэж хэлдэг. Ийхүү ярилцаж байх үеэр нэгэн офицер гарч ирээд Декерийн хамтрагчид баазын хажууд барьлах өндөрлөг газар руу явах шинэ даалгавар өгдөг. Ингээд тэд биендээ инженеэр баяртай гэж хэлдэг ч энэ нь сүүлийнх гэдгийг хинэнч мэдсэнгүй. Декер тэр орой хүчтэй буун дугаар сэрээд чимээ гарсан чиглэл рүү харав. Тэр нь хамтрагчийнх нь байрлаж байсан өндөрлөг газар төдийгүй тэнд нь дэлбэрэлт болж байгааг мэдээд муу совин татан тэр даруй л офицероос тусламж үзүүлэх зөвшөөрөл хүсдэг. Декер яарангуйж хатан зохионууд руу өсөрч төмөр хаалгыг даван хуаран руу ордог. Харин тэнд нь хаа сайгүй аимшигтай зогцснууд
түүнийг хүлээж байдаг. Энэ нь түүнд яг л там шиг санагдсан бөгөөд эдгэр цэргүүд буудуулсны улмаас үхээгүй байв. Цогцнуудыг ажиглахад л бүх шарх нь хурц зүйлээр шархтуулсан, эсвэл бүр уруулж тастуулсан мэт харагдаж байдаг. Декер тэр дундаас хамтрагчийнхаа цогцыг ч мөн адил болдог. Тэрээр олон тооны шарх авч аль хэдийн амьсгал хураасан байдаг. Декер толгоогоо хамтрагчийнхаа духанд нааж гүнээр гашууддаг. Маргааш өглөөрөө Декер өрөөндөө бодолтой живэнсэн. Тэрээр саяхны үйл явдлуудыг сайдаар эргцүүлэн бодоод гинэд алуурчнаа нь тэдний адил хэлбэрээ өөрчлөгч байх ёстойг ойлгов. Зөвхөн хэлбэрээ өөрчлөгч л өөр хэлбэрээ өөрчлөгчийг алж чадна. Мөн тэрээр өөрийнхтэйгээ адил танил үнэрийг хэргийн газраас мэдэрсэн байв. Дараагийн өдөр Декер ойролцоох хотод альчлахад зэвсэгт цэргийг хараад нутгийн иргэд гэр гэрлүүгөө орцгоож гарч ирэхээс айж байдаг. Тэр үед Декер хэргийн газрахта танил үнэрийг мэдэрч эргэн харахад нэгэн хөгшин ир сарвчлан суудаг. Тэд хоорондоо яг л ойлголцож буй мэт бие бинийгээ мэдэрдэгч Декер бусдаа хөгшин ирийг хэн болгохыг тэр үед илчилдэггүй. Учир нь өөрийн арга барилаар шийдмээр байгаа нь тэр л дээ. Тэр өрөө Декер цэргийн хуарангаас ганцаараа гарч дайсны үнэрийг даган сарны гэрэлд ууланд гарч ирэв. Өдрийн цагаар харсан хөгшин уулын оргилд хэдийн гарчсан хүлээж байсан бөгөөд хөгшин хамтрагчийн шошгыг Декер лөө өдөн хатгсан байдалтай шийддэг. Хөгшин тулаанд бэлдэж үс хурц хумсан нургасаар хүн чон болж хувирдаг. Декер ч мөдөл хувирах гэж байх үед өөр нэгэн хүн чон хаанаас ч түн рүү давталснаар тэд газарт эргэлдэн тулдаж зөвхөрөнгөө барсан Декер чулуу аван түүний толгоо руу зөгтөг. Ингэснээр түүнд боломж гарч Декер уулын орой дээр гарч арьсаа хуулж хурдан хувирдаг. Залуу хүн чонч үүнийг анзаарч Декер лүү дайрч Декер дээр үсрэн гардаг. Хөгшин хүч чадал суулж тулаанд мөн адил нэгддэг. Декер мэдээж тоогоор цөөн байсан бөгөөд залуу чон гарнаас нь махны хэсгийг хаздаг. Декерийн бие өвдөлж шархтайж зогсохгүй тулалдаж тэрээр үхэдхийн өнөв. Энэ үед залуу хүн чон хөгшин ирийн анхааруулгыг үл тоон Декерийг гүйцэхээр түүн рүү давталдаг. Энэ үед Декер үгсэн мэт дөр үзүүлсэн байсан бөгөөд Декер гинэд босч ирэн түүнийг багалзуурдан газар тунгааж хоолонд нь хурц шүдэ шигтгэн залуу хүн чоны амийг тасалдаг. Үүнийг харсан Ахмад архирч Декер лүү дайрч тэд хадан цохоноос өнхрөлдөн ундаг. Босч ирэхэд хөгшин ир түүнийг хурц умсаараа сийчиж түүн дээр мордон түүний шархсан гарын дээр нь дардаг. Энэ үед Декер түүнийг зохин газар тунган түүний өөрийнх нь гарыг хугалж хоолойг нь багалзуурдан толгойг нь хадснаар амийг нь тасалдаг. Ингэснээр тэр хамтрагчийнхаа өшөөг авч чаддаг. Маргааш Декер хуарангийн хаалгаар орж ирэх үед түүний шархсан бие нь бүх хүмүүсийг цочирдуулж мэдээж өмнөх шөнөөр юу болсныг хэн ч мэдэхгүй шүү дээ. Ингээд нөхөн түлжих чадварынхаа ачаар Декер эдгэрснийхээ дараа хамтрагчийнхаа зогц руу төхөж очиод нүүрэнд нь хурч үрд санах гэж байгаа мэт үнэрлэв. Энэ үед түүний офицер олон юм ярьж эхлэх үед энэ удаа Декер өөрийн шошгыг тастаж аваад офицерын өмнө шидээд хамтрагчийнхаа цогцыг өргөн аван хуарангаас гарснаар энэхүү түүх маань дуусдаг. Helping Hand. Энэ үйл явдал сансрын нисгэгч Александрия сансрын хөлгөө удирдан сансрын станцаас гарч хэмэл дагуулын хэвийн засварын шалгалт хийхээр очиж байдаг. Тэрээр зорьсон газартаа хөрөнгүүтэй сансрын хувцас өмсөж хаалга онгойлгон хиймэл дагуул руу хөвж эхэлдэг. Ингээд шалгалт хийж байх үед түүний ард нь хурцтай эргэлдэн ирж буй нэгэн болт Александр руу хурцтай чиглэн ирж түүний хүчил төрөгчийн савыг ондог. Ингээд хүчил төрөгчийн сав цоорсны улмаас тэрээр хүчил төрөгчөө хурдан алдаж эхэлдэг. Хүчил төрөгчийн агаар алдсаар Александра сансрын хөлөг болон хиймэл дагуул хоёроос айжмаар холдож эхэлдэг. Тэрээр болтон цохигдох мөчөд тэрэлтэд бууга алдсан төдийгүй гар хүрэх боломжгүй зайд хөвсөн байв. Сансрын костюмын дотор анхааруулга дуурч Александра хажуугийн цорхойг бүглэх гэж оролцсон ч хөдлөх боломжгүй болсон байдаг. Түүнд ойр байгаа ямар ч объект байхгүй. Хинч түүнийг татаж чадахгүй сансрын хоосон зайд хөвж эхэлдэг. Мөн эхний мөргөлдөөний улмаас түүний сансрын нисгэгч хөдөлгөөрөөд ажиллагаа болсон. Тэрээр нөхцөл байдлын ноцтойг ойлгон сансрын станц руу тусламжийн сигнал илгээхийн тулд бүх хүчээ шавхан оролцдог. Төвөөс хариу ирдэгч аврах баг ирэхэд 58 минут шаардлагатай гэж хэлдэг. Гэтэл түүний хүчил төрөгчийн агаар ердөө 14 минут л үлдсэн гэж анхааруулж байдаг.
Түүний зүгээс ерөнхийдөө бол хүлээх боломж огт байхгүй. Тэрээр аврах багийг хүлээж тэсэхгүй орилж сүүлдээ тэмцэлтгээ болж хувь тавилангаа хүлээн зөвшөөрч ямар ч зориггүй сансрын удамд хөвж эхэлдэг. Тэрээр цөхөрсөндөө бүр ухаан алдсан байдаг. Гэвч удалгүй чанга тохиоллоор сэрэхэд түүний савнд байгаа хүчил төрөгч ердөө 2 минут л хангалттай гэж анхааруулж байдаг. Тэрээр цаг руугаа нэг хараад нүдэн ансан боловч дотор нь нэг амьдрах хүслийн гэлбаа гэнэт асав бололтой хөдөлгүүр ажиллагаа болсон ч яагаад өөрөө хөдөлгөөнийг бий болгож болохгүй юм гэж бодов. Энэ үед Александра цагаа хурдан тайлж гартаа бэхэлгээ хийв. Дараа нь тэр сансрын бэлигээ тайлж аваад гараа агааргүй хоосон зайн хүүтэнд ил гаргав. Мэдээж сансрын агааргүй хүүтнээс болж гар нь шууд хөхөрж улааж хөлдөж эхэлдэг. Тэрээр өвдөлтийг тэсэж хөдөлгөөний чиглэл үнцгийг бодолцсон хиймэл дагуул руу харсан зүг рүү бэлийг бүх хүчээрээ шидэв. Тэгснээр хөдөлгөөний урвлаас үүссэн хүчээр түүнийг хиймэл дагуул руу чиглүүлв. Александра амжилттай боллоо гэж боддогч түүний цорын ганц ажиллагаатай гар нь хиймэл дагуулыг барьж чадаагүй тул эсрэг чиглэлд улам холцдог. Анхааруулах дохио өвхөн хатан дуурсаар хүчил төрөгч бараг дуусч байв. Түүнд амьдрах хүсэл гинэд дахин төрж Александра хөлдсөн цусгүй гарлууга нэг хараад зориг орон гар амьд байхаас илүү үн цэнтэй гэж юу гэж өөрөөсөө асуув. Бодол нэгэнт бууж тэр зоригтой мөчөд үүнийг таслав. Өвдөлт маш их байсан ч амьд үлдэх нь түүнд сонголт үлдээгээгүй бөгөөд тэр үүнийг хийсэн. Түүний гарны мөчний хэлтэрхий сансарт дарахж Александра энэ бол түүний сүүлчийн боломж гэдгийг мэдэж байсан тул байрлалаа тохируулв. Таслагдсан гараа шийдсэний дараа хариу үйлдэл үзүүлэх хүч түүнийг эргүүлдэг. Өрн солигдож Александра сансрын хөлөг дотроо суугаа бөгөөд түүний нүд цусны дутагдлаас болж улааж амьсгал нь хүндэрсэн ч эргэн станц руугаа тайлан өгч тэрээр сансрын станцад тасарсан гараа зузаан болтоор орогоод хөлөг онгоцондоо аюулгүй буцаж ирснээ мэдэгдснээр энэхүү түүх маань дуусдаг. Lucky 13. Хацтай 13 хэмээх түүх нь 13 гэсэн тоотой сөнөгч онгоцоор эхэлдэг. 13 нь мэдээж азгүйд тооцогддог тоо. Энэхүү сөнөгч онгоц нь серийн дугаартай 13 гэсэн тоогоор эхэлж мөн 13 гэсэн тоогоор төгсдөг. Мөн түүний серийн дугаарын цифруудын нийлбэр нүртэл 13 гэсэн тоотой тэнцүү байдаг. Тиймээс энэхүү онгоц нь баазынхаа дунд муу ёрын тохио мэтэл хандлагатай болсон. Учир нь бүүрч нууцлах нь энэ онгоцонд сууж даалгаварт явсан 2 өөр баг бүхэлдээ ам өргөцсөн байлаа. Үүнээс хойш нисгэгчид 13 гэсэн тооноос цэрвэж хинч түүгээр нисхийг хүсгээ болжээ. Нэг өдөр баазад Колби нэртэй шинхэн гишүүн ирдэг. Хуучин ахмад нисгэгчид онгоцоо өөрсдөө сонгох эрхтэй байсан ч мэдээж шинээр ирэхсдэд тийм боломж олддоггүй. Энэхүү үл тоогдож цээрлэгдсэн 13 дугаартай онгоц Колбид оногдов. Гэвч азтай нь Колби мухар сүсэгт итгэдэггүй хүн байв. Түүний хамт нисгэгч бүр онгоцны их бие дээр нь нэрийг нь сийлж сүнс нь онгоцтой нэг болсон мэт бэлэгдэв. Мэдээж Колби үүнийг нэг тоохгүй. За тэгэл нэг удалгүй Колбигийн анхны даалгавар ирлээ. Учир нь тэдний дайсан ажиглалтын цэврүүнд довтлсон байдаг. Тушаал амгцаал Колби туслах нисгэгчийн хамт 13 дугаартай онгоцоор манлайлан хөөрөв. Харин дотор суусан цэргүүд өөрсдийгөө хөдөлж бий авсанд сууж байгаа мэтэл мэдэрч байдаг. Ажиглалтын цэгт аюулгүй газардаж бүрэн зэвсгэлсэн баг болгоомжлон бууж дайсныг хайж эхэлвэ. Гэтэл тэд гинэд ширүүн буудлагад өрцдөг. Өөр нэг нисгэгч энэ бүхнийг хараад цэргүүдэд хайж зугтахаар хөөрсөн ч удалгүй дайсны суманд оногдсон газар дээрээ амиа алдав. Яг энэ үед нь дайсны нэмэлт хүч 2 сөнөгч онгоцтойгоор тэнгэр зүсэн ирдэг. Нөхцөл байдалд хуулийн аюултайг ойлгосон Колби бүх багийн гишүүдийг онгоц руугаа буцахыг тушааж яаралтай нүүлгэн шилжүүлэхээр бэлтгэв. Тэрээр нэгч цэргийг ардаа орхихоос татгалцдаг. Сүүлчийн цэрэг онгоцонд суух мөчөд дайсны сум тусч 13 дугаартай онгоц хад асах даган доош өнхөрч нэгэн нөхрөө унах шахдаг. Гайхамшигтай ур чадвараараа Колби газарт мөрөхөөс яг өмнө онгоцыг татан аварч чаддаг. Энэхүү нөхөн чулуун багнуудаар дүүрэн тул гарахт нь бүрч хэцүү болгодог. Үүний дээрээс дайснууд тасралтгүй гал нээж байсан ч Колби тайван байж чулуун ой дундуур сүлжин нисж хөөм өшөгчдөөс булцаар байдаг. Шийдвэрлэх мөчөд тэр хамт нисгэгчтэй 2 талын багнуудыг буудаж нураахыг тушаадаг. Хариу үүнээс нь дайсны сөнөгчид бултаж амжилгүй нурангадоор дарагдан ундаг. За ингээл өвхлээс мултран гарч амсгийгч завдалгүй байтал дахиад нэг дайсны онгоц өөдөөс нь гарч ирэв. Колби
13 дугаартай онгоцоо төгс эргэлт хийлгэн дайсны хөргсөн хид хідэн бууджингаас зайлсхийв. Ингээд цагийг нь яг тааруулж байгаад дайсны онгоцны дээгүр байрлан товч дармагцал пуужин доош унан дөлөнд автаж дэлбэрэв. Ингээд мэдээж дэлбэрэлтэнд өртсөн дайсны онгоцыг хэсэг хэсгээрээ бутран ундаг. Аимшиг тулааны дараа Колби 13 дугаартай онгоцтойгоо баазда 9 минут буцаж ирэв. Тэрээр онгоцоо магтан энэ нь ёр бусын гайхалтай. Хүмүүс буруу ойлгож л явсан байна шүү дээ гэдэг. Яг энэ үед нь 13 дугаартай онгоцны хяналтын дэлгэц гинэд солигдож Колбигийн магтаалд дулаахан хариу өгч байгаа мэт л санагдав. Дараагийн даалгавруудад 13 дугаартай онгоц урд нь дорд үзэж байсан бүх гишүүдийг гайхшруулж нэг ч нислэг алдалгүй бүх багийг аюулгүй буцаан авчирч байлаа. Энэ нь яг л хараал тайлагдсан мэт. Колби гайхалтай гүйцэтгэлийнхээ төлөө дээд удирдлагаас шагнал хүртэв. Дарган түүнд илүү дэвшилтэд онгоц санал болгосон ч Колби татгалзав. Учир нь тэр 13 дугаартай онгоцтойгоо гүн холбоо тогтоосон байлаа. Түүний хувьд энэ онгоц нь зүгээр нэг хамтрагч биш. Харин бүр итгэлт анд нь болсон байв. Тэр өдрөөс хойш 13 нь Колбигийн азтайтай болов. Нэг удаа Колби 13 дугаартай онгоцоо жолоодон хамгийн ширүүн фронт руу явлаа. Дайсан хэд олширсан тул тэр багийн гишүүдийг яаралтай буцахыг тушаав. Онгоц хөөрөх гэж байтал отож байсан дайсан их буугаар далавчийг нь онож өтгөн утаа савсаж эхлэв. Ингээд онгоц доош унлаа. Колби тэнцвэрээ барих гэж тэмцэн залбирэн шивнэх тэр мөчөд магадгүй яг л 13 дугаартай онгоц түүний залбирлыг сонссон гэмээр яг унахын өмнө хөдөлгөөр нь асаж онгоц зөөлөн газарддаг. Бүр хинч гэмцдэггүй. Гэвч томоохон дайсны хүч тэднийг мөшгсөөр байсанд Колби онгоцондоо үлдэн тасралтгүй буудалцаж нөхдөө ухрахад нь тусалдаг. Гэхдээ мэдээж 13 дугаартай онгоцны пуужин сум нь бараг л дуусч байдаг. Өөр аргагүй болсон Колби суудлаасаа өсөрч зүгтгаар бэлтгэн гівч үсрэх мөчөд бэхэлгээндээ орооцолтон гацав. Түүнийг салж амжаагүй байтал яг түүний үсрээд доош буух гэж байсан газарт нь сум дэлбэрдэг. Энэ нь яг л 13 дугаартай онгоц эзний нууцаар хамгаалж байгаа мэт л байлаа. Харин дараагийн агшинд гайхамшигтайгаар бэхэлгээ тасардаг. Мэдээж хүндгэн сэтгэлээр Колби онгоцны өөрийгөө устгах гормыг идэвхжүүлээд аюулгүй зайд гүйж эхэлдэг. Гэвч тооллого дуусахад онгоц бүр шууд дэлбэрсэнгүй. Яг л гүйцэгээгүй даалгавар байгаа мэт. Тайснууд онгоц руу авирч Колби руу гал нээж эхэлдэг. Зүгтэж байсан Колби хайртай онгоцон дээр нь дайснууд гарч ирэхийг хараад уур гуниг хоёр нь зэрэг төрдөг. Яг л Колбигийн сэтгэлийг мэдэрсэн мэт 13 дугаартай онгоц эцэст нь өөрийгөө устгаж дайснуудыг бут нэргэв. Тулааны дараа Колби нуранг дунд зогсоод ертөнц дээрх бүх зүйл бүр машин хүртэл өөрийн гэсэн сүнстэй байдаг юм болов уу гэж өөрийн ирэхгүй бодож энэхүү түүх маань дуусдаг. Blind Spot. Үйл явдал нь шөнийн харанхуй дөөрнөн. Дөрвөн MEA тээврийн хэрэгсэл харанхуйг зүсэн хурдалж явна. Тэд бол хулгайн бүлэг бөгөөд өнөөдрийн байн тэдний урд явж буй микрочип хэмээх зүйл атсан ачааны машин юм. Баг нийтдээ 5 үндсэн гишүүнтэй. Тэдний нэг нь уулын энгэр дээрээс компьютероор алсын дэмжлэг үзүүлж мэдээлэл өгч буй IT залуу байв. IT залуу урд явж буй ачааны машин дотор хамгаалтын цэргүүд дүүрэн байгааг илрүүлнэ. Ингээд ярилцсны дараа багийн ахлагч нэг гартай сүүи болон шинхэн гишүүнийг машин руу ойртож доогоор нь цагтаа дэсрэг бөмбөг байрлуулж хамгаалагчдыг устгахаар шийдэв. Сүүи бөмбөгийг байрлуулах гэж байтал түүний харах боломжгүй бүсэд нэгэн хулган гарч ирнэ. Тэрээр үүнийг анзаарсан мөчөд аль хэдийн оройтсон байв. Гэмгүй амтныг гимтэгийг хүсээгүй сүүи огцсон болтоход бөмбөг бүрэн байршаагүй байхад нь дэлбэрч орхив. Энэхүү дэлбэрэлт нь ачааны машины цэргүүдийн анхаарлыг татаж тэд зэвсгээ шүүрэн авч хулгайчид руу гал нэв. Гэвч эдгээр био инженерлэгдсэн биетүүдэд сум огтгонч нөлөөлсөнгүй. Хулгайн багийн мэрэгэн буутагч хариу гал нээж сум бүрэн хамгаалагчдын амин цэгийг онов. Харин зарим цэргүүд машины орой дээр гарч доош галсаар л байв. Үүнийг тэсгэ болсон сүүи багийн ахлагчийн эсэргүүцлийг үл тоон MEA машинаас ачааны машины дээвэр рүү өсрөн гарч гэвч урд талд хонгил ойртож байсан тул ахлагч хонгилд орохоос өмнө тэсрэг бодисыг дэлбэлэх тушаал өгөв.
Харин Сүви ахлагчид санаа зовох хэрэггүй гэж хэлээд олон цэргийг устгаж дэлбэрхийн яг өмнө өөр нэг ачааны машин руу үсрэн гарч доош харангаа яг л сэтгэл нь ханж буй мэт инээмсэглэдэг. Гэтэл урд нь гинэд 4 автомат пулемет гарч ирэн түүн рүү галлаж эхэлдэг. Үүнийг харсан багийн ахлагч мөн машинаас үсрэн дээвэр дээр гарч дэмжлэг үзүүлв. Түүний зүүн гар нь асар хүчтэй их буу мэт бөгөөд түүний тусламжтайгаар автомат буунуудыг амжилттай устгалаа. Гэсэн чи IT залуу дайснуудын өөр нэг нууц зэвсгийг илрүүлж амжаагүй байв. Гинэт багийн ахлагчийн сохор бүсэд яг ард нь асар том бит гарч ирэв. Тэрээр хариулт үзүүлж амжаагүй байтал авраг төмөр нудрах түүнийг нэргэж агшин зөөрл нөгөө догшин ахлагч чинь төмрийн сэг болон арчигддаг. Энэ үед Сүви авраг механик хамгаалагч ирлээ хэмээн хашгирна. Энэ үед шинэхэн гишүүн айсандаа хөшиж хөдөлж чадахгүй зогсогцоор механик хамгаалагч түүн рүү дайрах гэж байв. Сүви түүнийг хамгаалахаар ураг шорж шинэхэн гишүүнд ачааны машин руу зүгтэх боломж олгов. Дараа нь Сүви дайсантайгаа шууд тулалдсан чи энэ аимшигт өрсөлдөгчийн дэргэд хүч нь хүрдэггүй. Гэтэл Сүви хонглын дээгүүрх самбарыг олж хараад механик хамгаалагчийн харж чадахгүй бүсийг ашиглан түүнийг унгав. Гэвч хамгаалагч огтхон ч гэмтэлгүй газарцчгаад даруй байлдааны механик тээврийн хэрэгсэл болон хувирч бүх хурдаараа дайрлаа. Энэ үед нь мэрэгэн будагч яг түүний өмнө байсан төдийгүй механик хамгаалагч түүний сохор бүсийг ашиглан үсрэн гарч түүнийг болон тээврийн хэрэгслийг нэг доор газарт дарж устгав. Холын зайнаас IT залуу эцэст нь механик хамгаалагчийг дарах аргыг олж мэддэг. Энэ нь бүхээгэн дотор байрлах төв процессор нь байх төдийгүй түүнийг устгах хэрэгтэй болдог. Үүнийг сонсоод шинэхэн гишүүн шууд хайж эхэлдэг. Байршлыг нь тогтоогоод тесрэг бодисоор хаалгыг нь дэлбэлж онгойлгоход улаан гэрэлцэн процессор гарч ирэв. Харин гадааны тултаан улам ширүүснэ. Аюулыг мэдэрсэн механик хамгаалагч Сүвийг давж харин бүхээгийг дээрээс нь онгойлгоод шинэхэн гишүүнтэй нүүр туллаа. Хамгаалагч авраг нударгаараа зохиж эглэх тэр мөчөд шинэхэн гишүүнийг хамгаалахын тулд Сүви эргэлзээгүйгээр механик хамгаалагчдаар үсрэн гарч боломж олдоход процессорыг устгах хэмээн хашгирна. Гэвч шинэхэн гишүүн холдож амжаагүй байтал механик хамгаалагчид зохигдсноор холоо шидэгддэг. Тэгээд эргэн хараад Сүвигийн толгойг ганц цохилтоор няц дарж цогцсыг нь хаялаа. Ингэснээр хүнд хайрцагт дарагдан хөдөлж чадахгүй болсон шинэхэн гишүүн рүү механик хамгаалагч занал хийлэн дөхөв. Шийдвэрлэх мөчөд механик хамгаалагч төмөр нударгаа өргөж үхлийн зохилт өгөх гэж байтал долгоон тасарсан Сүви гэнэд түүний сохор бүсэд гарч ирэн төв процессор дээр нь моторын тосоо асгав. Үнэн дээр Сүви өөрчлөлтөд орсон бөгөөд түүний биеийн бүтцэн энгийн хүмүүсийгээс бол шал өөр. Толгой нь бол зүгээр л ялгаруулах эрхтэн. Харин жинхэнэ тархинд ялгаруулах эрхтэн юм байна л да. Ерөнхийдөө одоо толгой бүх суурийнхаа байрыг сольцсон гэх юм уу да. Сүви асаагаараа асаахад агшин зуур хуурцдуулаас ч төв процессор бутран дэлбэрч механик хамгаалагч эцэс болов. Яг тэр мөчөд хулгайн багийн онолж байсан микрочип механик хамгаалагчийн биеэс өнхрөн гарч ирдэг. Шинэхэн гишүүн микрочипийг авч өөрийгөө ганцаараа амьд үлдсэн гэдгээ ухааран эргэн тойрондох Сүвирл. Багийнхныгаа хараад гүн эмгэнэлт автлаа. Удалгүй IT залуу жижиг машинаар ирж нүдэнд нь нулимс цэлгэнж байсан шинэхэн гишүүнд даалгавар биелсэн гэж хэлдэг. Тэгтэл гинэд танил хоолой сонсогдвоо. Энэ нь Сүви байлаа. Яг үнэндээ даалгавар бүрийн өмнө IT залуу багийн гишүүдийн тархины системийг нөөцлөдөг байж л дээ. Хэдий механик биеийг устсан ч шинэхэн механик биед шилжүүлэн амьлуулах боломжтой бөгөөд шинэхэн гишүүн мэдээж гайхан чимээгүй сонсов. Энэ үед нь IT залуу гэрээг хар баг дэлсэгтээ гарын үсэг зурсан баримт дээр бүгд хар цагаанаар бичигдсэн байгаа шүү дээ гэсээр энэхүү дүүх маань дуусдаг. Zima Blue. Энэхүү дүүх нь Zima хэмээх галактик даяар алдарсан ер бусын авьяастай уран бүтээлчээс эхэлнэ. Олон жилийн өмнө сансрын өнөө учрыг эрэх явцдаа Zima бие бүрэн өөрчилсөн төдийгүй тэрээр зүрх судасны тогтолцоогоо хаалттай хэлхээ болгож амьсгалах хоол хүнс сэргэлэх мөн бүр унтах шаардлагагүй болсон байна. Мөн нүдийг нь хүний нүдэнд үл үзэгдэх спектрийг харах тусгай мэдрэгчээр сольж арсыг нь хэдэн 100 хэмийн хүйтэн эсвэл хэдэн мянган хэмийн хайлсан лавын халуунд ч төсвөртэй синтетик материалаар орлуулжээ. Ийм үл эвдрэх биетэй болсон Зема одод дундуур тэнэн аялаж орчлонгийн бүхий л зүйлстэй харилцан ойлголцож чаддаг болсон байв.
Мөн түүний бүтээлүүд өөртөө найдал шидэд сэтгэл татан байлаа. Зимаг хэрхэн уран бүтээлийн гараагаа эхэлснийг хэн ч мэддэггүй. Түүнийг нэгэн цагт хөрөг зурдаг байсан ч сэдв нь хэтэрхий явцуу. Өөрийн идеал нь зорилгодоо нийцэхгүй санагцсан гэдэг. Илүү гүн рүү нэвтрэхийн тулд Зима сансар окторгойд анхаарлаа хандуулж асар том сансрын ханын зургуудыг бүтээж эхэлдэг. Тэрээр бүтээл бүрийг судалж тэдгээр нь бүгд сүрлэг, нарийн детальтай байв. Нээлттэй ихтэн эдгээр бүтээлүүд олонний талархлыг хүлээж хүмүүсийн нүдийг нээж өөр ертөнцид аваачиж буй мэт мэдрэмж төрүүлдэг. Ингээд Зимагийн нэр хүнд огцом өсөж бүтээл нь амжилт олох тусам алдар нь түгсээр л байв. Гэвч тэр амжилтандаа ханад цадсангүй, эрэл хаагуулаа хизээж зогсоосонгүй. Нэг өдөр Зимагийн шинэ бүтээл их хүлээлт дунд нээлттэй хийв. Гэвч уг бүтээлийн төвд хинч ойлгохгүй жижиг цэнхэр дөрвөлжин байдаг. Хүмүүс түүнийг зүгээр л Зима цэнхэр хэмээн нэрийддэг. Түүнээс хойш Зимагийн бүх бүтээлийн төвд цэнхэр дүрс гарч ирдэг болж цаг хугацаа өнгөрөх тусам улам тамарсаар л байв. Олон 10 жилийн турш шинэ цэнхэрхээ жижиг дөрвөлжнөөс эхлэн одод тэнгэрийг бүрхэж улмаар бүхэл орчлон хамрах болов. Гэвч нэг л өдөр Зимагийн зургууд зөвхөн цэнхэр өнгнөөс өрзүүлгөө болов. Хүмүүс түүний бүтээлч байдал мохсон гэж бодож байтал үнэндээ бүх зүйл дөнгөж эхэлж байгаа нь энэ. Зима яг л галзуурсан мэт километр өндөр Зима цэнхэр бүтээлүүдийг босгон хотуудыг нь оёолж цөлүүдийг эзлэн үйлсийг нэвтэлж тэнгэрийг хагалсан мэт бүтээлүүдийг босгодог. Хүмүүс мэдээж энэхүү бүтээлүүдийг нь бишрэн шүтгэхээс өөр арга байсангүй. За бүр болоогүй үүгээрч зогсохгүй. Зима сансарт очиж гаригуудыг Зима цэнхрээр бүрхдэг. Эдгээр гаригууд оддын гэрэлдэх үедээ гайхамшигтай цэнхэр туяа цацруулж дэлхийн хүмүүсийг алмааруулжээ. Хүн төрлөختөн энэ сансрын үзэгдэлд татагдан Зимагийн уран бүтээлийн үүдэст бүрэн автсан байв. Олон эрэл хаагуулын эцэс Зима орчлонгийн нууц, амьдралын мөн чанарыг нээж таньдаг. Тэрээр тэтгэврт гарахын өмнө сүүлчийн аваа бүтээлээ хийхээр шийдэж, үүний тулд Зима нэрт сэтгүүлчийг урьж түүхээ дэлхийд хүргэж энэ түүхэн мөчийг хамтдаа гэрчлэхийг хүсдэг. Ингэснээр Зима сэтгүүлчийг өөрийн нууц бааз руу засвар хэгдэж буй усан сангийн хажууд авчирдаг. Эцсийн бүтээл нь энд төрнө гэдгийг сонсоод сэтгүүлч гайхаж усан сантай ямар холбоотойг нь мэдээж ойлгосонгүй. Зима төр азнаад энэ бол энгийн усан сан биш гэж тайлбарлан эрт цагт Silicon Valley-д нэгэн охин гэрийн ажлаа хийхэд тулд хэд хэдэн робот бүтээжлээ. Тэрээр ялангуяа усан цан зэвэрлэдэг жижиг роботоо ихэд хайрладаг байсан бөгөөд уг робот ямар ч гомдлгүйгээр хавтангуудыг уйгахгүй цэвэрлэдэг байв. Ажлын үр ашгийг нэмэхийн тулд охин түнд бүрэн өнгө ялгахаараа биедан дүгнэлтийг ухаалаг систем. Өөрөөр хэлбэл одоо нүд тарих суйрлуулсан байна л да. Ингэснээр робот яг л сүнстэй мэт болсон юм байна. Охин харин түүнд улам олон шин боломж, хүч чадал нэмж төгс болгохыг хичээсээр л байж. Ийхүү охин нас барсны дараа робот эзэн дамжиж, эзэн бүр түүнийг өөрчилж сайжруулсаар эцэст нь төгс оршихуй Зима болжээ. Энэ үннийг сонсоод сэтгүүлч зочирдов. Зима цааш нь хэлэхдээ өөрийгөө хэн, юу хийж байгаагаа удаан хугацаанд мэдээгүй явсан гэв. Нэг өдөр тэрээр зураг зурж байхдаа тэр онцгой нэгэн цэнхэр өнгийг холж гаргасан нь хожимо Зима цэнхэр хэмээн нэрлэгдэх болсон аж. Энэ бол түүний амьдралын анх харсан өнгө. Мэдээж энэ өнгө нь өөрийн цэвэрлдэг байсан усан сангийн хавтангийн өнгө байв. Түүний ертөнцийн анхдагч нь ердөө л усан сан л байж л дээ. Хэд хоногийн дараа хүмүүс усан цангийн дэргэд тойрон цугларч агва мастрын домогт сүүлчийн бүтээлийг үзгээр хүлээж байв. Зима гэлэлцэн улаан нөмөрхтөгөр гарч ирэхэд нижгэнсэн алга ташилт нижгэнэв. Дуу шуугаан дунд тэр нөмөргөө тайлж усан сан руу шумбан орж биеийн удирдлагын системээ унтрав. Ингэснээр түүний биеийн эсгүүд салж унан эцэст нь жижигхэн робот л үлдэж усан сангийн зах руу сэлэн очиод хавтангуудыг цэвэрлэж эхлэв. Бүх зүйл яг л эхэлсэн газараа эргэн иржээ. Зима дахин алдарт уран бүтээлч биш харин анхдагч төлөвтэй буцснаар энэхүү түүх маань дуусдаг. За миний бодлоор энэхүү анги нь өөрийнхөө уг үндэс язгууртаа эргэн очих тухай санааг илэрхийлсэн болов уу да. Яг л олон хүн Зима шиг амьдралын утга учирыг ирж хайж төөрдөгч эцэст нь явсаар өөрийн хамгийн анхдагч жинхэнэ байдалтай эргэн ирж үнэт зүйлдээ үнэн зүйлдэхийг сонгоо гэсэн санаа юм болов уу да.
Гэхдээ ер нь ингэж байж л хүн итгэл зүгс цаашаа урагшилж чадна шүү дээ. Alternate histories. За энэ бол ёо. За, энэхүү түүхэн баримтыг өөрчлөх боломжтой шинэ програм хангамжаас эхэлдэг. Энэхүү програм нь түүхийг өөрчилсөн тохиолдолд дэлхий ямар байдалтай болохыг дуурайлан харуулдаг. Жишээ нь хэрвээ хэн нэгэн цаг хугацаагаар буцаж очиод Гитлерийг алвал түүх олон ертөнцид буюу multiverse хэрхэн дахин зохион байгуулагдах. Энэ таамаглалыг 6 өөрөөр харуулдаг. За, 1-р цаг хугацаанд оюутан Гитлер тэрээр сургууль тараад зургийн авцаа барин явж байгаад санамсрүүгээр нэгэн жаахан охинтой мөргөлдөж зургууд нь газар тундаг. За тэгэл ууралсан Гитлер охиныг загнаж бүр цохиод авдаг. За тэгтэл буруу хүн анилсан байдаг. Охин бол язгууртан гэр бүлийн гүнж байсан бөгөөд удалгүй түүний хамгаалагчид Гитлерийг аимшигтайгаар зодож орхидог. За тэгсэн чинь нөгөө охин бүр хутгаар Гитлерийг сүлбэж тэр газар дээр амиа алдан замын хажууд зүгээр л хинч биш. Гэсэн хэдий ч 1-р дайн товлсон ясаар эхэлсэн. Харин Гитлер байсангүй. Дэлхийн 2-р дайн 48 жилээр хойшлогдож 1948 онд эхэлж илтээ. Харин атомын бөмбөг Японд болсон. 1952 онд Герман дээр хаягдсан байна. Армстронгийн 1969 оны саран дээрх амжилттай булт харин өөрчлөгдсөнгүй. 2-р цаг хугацаанд Гитлер дахиад сургуулиас гарч явах төдийгүй охиноос зайлс хийж тэгсэн хэдий ч хямаар дүүрсэн сүх тэрэгт санамсаргүйгээр дайруулж амиа алддаг. Түүний өхөл Вен хотын засаг захиргааг хатуу сүх тэрэгний хууль батлагдахад хүргэж улмаар автомашины үйлдвэрлэл эрчимтэй хөгжөхөд нөлөөлчихдөг. Ингэснээр Австри автомашин үйлдвэрлэлээр аж үйлдвэрийн хүч хэрхэг гүрэн болж Герман дэлхийд тэргүүлэх технологиачаар дэлхийн 1-р дайнд шууд ялалт байгуулж ингэснээр 1930-аад оны их хямрал санхүүгийн хямралаас зайлсхийж чаддаг. Дэлхийн 2-р дайн огт болоогүй бөгөөд 1958 онд Германы каунслер саран дээр буусан анхны хүн болов. 3-р цаг хугацаанд Гитлер охиноос зайлсхийж хям дөрөн сүх тэрэгнээс бултаж чадсан ч харамсалтай нь цэцэрлэг дүрэлэнгийн сандал дээр сууж байхдаа Оросын язгууртнуудын бүтээсэн Жели мэт тесрэг бодис төртөн бас л амь өргөдөв. Энэхүү зэвсэг нь анх Николай 2-р хаанд босогчдыг устгахад зориулагдсан байна л да. Франц Фердинандын аллага дэлхийн 1-р дайныг өдөөсөн хിവэр үлдсэн ч Жели тесрэг бодисын ачаар Орос улс супер гүрэн болж дайныг 1915 онд дуусгадаг. Путин 1988 онд саран дээр буусан анхны хүн болдог. За 4-р цаг хугацаанд Гитлер охиноос бултаж хям дөрөн сүх тэрэгнээс зайлсхийж Жели тесрэг бодис бүгдээс нь азар мултарч чадсан ч гоо сайхан сэтгэл татан байдлыг эсэргүүцэж чаддаггүй. За тэгэл явахтай Гитлер ч эрэхтэн хүн штэ. Дааврын хитэх йогийн шөнийн дараа за тэгэл гоё нас урж ин да. Тэгээ бүр туйлдаа хөрснээр нас орчихдаг. Энэхүү дөрвөн биеэ үнэлэгчид шүүхэд дуудагдсан ч хачирхалтайгаар тэд өөр хэмжээсээс ирсэн цаг хугацаагаар аялдаг эмэгтэйчүүд бөгөөд эрчүүдийн амин хүчийг сорж амьдрдаг нь илэрдэг. Эдгээр цаг хугацааны аялагч эмэгтэйчүүд эцэст нь дэлхийг захирч 1996 онд саран дээр болсон анхны хүн эмэгтэй хүн болдог. 5-р цаг хугацаанд за мэдээж Гитлер охин хям дүүрэн сүх тэрэг Жели тесрэг бодисоос зайлсхийж мөн дааврын уруу таталтад автаагүй тул өөрийгөө аюулгүй гэж боджээ. За тэгсэн чин гинт солир дэлхийг мөргөж унсан солир нь Гитлерийг газар дээр нь хороочихдаг. Бас л гоё байгаас те байн хорох гээд. За энэхүү солирын мөргөлдөөний дараа дэлхийн амьд биетийн 93% нь устдаж зөвхөн үүндэн тесвэртэй харахнууд л амьд үлдэн хувьсаж эцэст нь хүнийг орлон давмгайлдаг. Тэд өөрсдийн сүрлийн зэвсгийг хүртэл бүтээж дэлхийг дахин устгав. Дараа нь амьдралын үлгий болсон талаагаас шинэ амьд биетүүд үүсэж ухаалаг 8 альжийн төрөл хурдан хөгжиж бараг 3 сая жилийн дараа саран дээр буусан анхны 8 альж төрдөг. За 6-р цаг хугацаа. Энэ цаг хугацаанд хүн төрлөختөн цаг хугацааны машин зохион бүтээжээ. Гитлер бүх аюулаас зайлсхийсэн ч цаг хугацаагаар аялдаг анти-наци буюу нацистуудын эсрэг идэвхтнүүдийн бай болчихдог. Түүнийг хамгаалагчид ч бууж өгсөнгүй. Өргөлдөөн бүрийн хэмжээний тулаан болон хувирчихдаг.
Гитлер галын дунд орж шийдвэрлэх мөчөд ирээдүйн Гитлер гарч ирж түүнийг авардаг. Хоёр биед бие биенээ танин сэтгэл хөдлөлтөд автан цаг хугацааны аяллаа хамгийн чухал дүрмийг мартаж, энэхүү дүрм нь нэг орчлон дотор өөрийнхөө хуулбарт хизээж хүрэлцэж болохгүй. Ингэж хүрснээр үр дүнд нь бүхэл орчлон устж бүх зүйл тэгцгээс дахин эхэлснээр энэхүү анги маань дуустдаг. Ice Age шинэ байрандаа нүүж орсон нэгэн залуу усаар түүх эхлэнэ. Эрэгтэйг Роб гих бөгөөд байрны өмнөх эзнээ нь илэгдэж хуучирсан хөргөгч үлдээгээд явсныг анзаараад яжилж эхэлнэ. Харин түүний найз бүсгүй Гэл үүнд ач холбогдол өгөх хэрэггүй гэж ятгаад оронд нь хоёулаа сайхан цагаан дарс уйлда шинэ байраа тэмдэглэе гэж хэлэхдээ зэрэгцэн Роб хөргчийг онгоолгон тэндээс нэгэн жижиг мөс авч дарсаа ухаар завдаж байтал гинэт нэгэн зүйл сонин санагдваа. Тэр нь мөсний дотор жижигхэн харцыг харагдаж байлаа. Гэл гайхан хурдан томруулагч хил авчирч ойроос харахад тэдний гайхшрал дээдзэгтээ хүрдэг. Мөсний дотор жадан цогтож амиа алдсан гэмээр бяцхан арслан зам байв. Ингээд асуултаар дүүрэн болсон Гэл хөргөгчийг дахин онгоолгож хөлдсөн хэсгүүдийг нааш цааш нь зайлуултал дотор нь бүхэл бүтэн бичил соёл иргэншил байгааг олж харлаа. Тодорхойлбол энэ нь хүндрэлтний эртний газар тариалангийн үе шат байв. Энэхүү бичил ертөнцийн гадаад ертөнцөөс хамаагүй хурднаар бүр яг л төрөсгсөн бичлэг мэт хөгжиж байлаа. Дараа нь тэд бяцхан арслан зааныг цэцгийн савнд оршуулж бараг л нэг тийм оршуулгын ёслол хийгээд амждаг. За тэгэл төд удалгүй хөргөчөө дахин нээгээд харахад өнөөх бичил соёл иргэншил аль хэдийн аж үйлдвэрийн эрэнд хурч өндөр яндангууд босож утаа манан татсан байв. Камер дараа нь бичил ертөнц доторх нэгэн хоёр хүн рүү шилжих бөгөөд тэд ч мөн адил өөрсдийг нь байнга ажиглаад байдаг. Энэ аврах хүмүүс хэн болохыг хоорондоо гайхан ярилцаж суудаг. Хэдхэн минутын дараа бичил соёл иргэншил орчин үеийн нийгэмд шилжив. Тэнгэр баганцсан байрлалууд огцом сүндэрлэж онгоцууд тэнгэрт нааш цааш нисэн неон гэрлүүд тасралтгүй анавчиж хотын сүр жавхлан гэлтгнүүл гэлтэй. Роб сануужирхан илүү ойртох гэтэл гинэт хотын төвд цөмийн бууж өнөв. Энэхүү дэлбэрэлт нь бүр Робийн нүүрэнд ч нөлөөлж тэрээр газар тунчихдаг. Дэлбэрэлтийн хамрах хүрээнд бүр маш аимшигтай том байв. Үүнээс авч үзвэл яг л цөмийн дайн дэгдсэн бололтой. Энэ үед нь бичил ертөнцийн хүмүүсийн хувь заяаг бодоод Гэл гунигтайгаар санаа алдав. Тэрээр энэ сайхан ертөнц устгах гэж байгаа мэт санагдаад энэ Робийн царай марыг харалдаа гой. Дайны харгислыг төсвөрлөж чадалгүй тэр хөргөгчийг хаан дотроо чимээгүйхэн залбирч эхэлдэг. Оройн нь хос хоёр пицца эдэнгээ хөргөгч доторх бичил ертөнцийн тухай ярилцав. Тэд хоорондоо энэ соёл иргэншил мөххүү эсвэл шинэ ирэнд шилжихүү гэж эргэлзэн сониуд зангаа дэлэлгүй хөргөгчийг дахин эдэл юун устгах нөгөө бичил ертөнц чинь шинжлэх ухаан технологи ачаар илүү дэвшилтэд ирэнд орсон байв. Доторх соёл иргэншил тасралтгүй хувьсан хөгжиж хосын өмнө хизээж харж байгаагүй олон шин зүйлсийг харуулж байлаа. Роб Гэл хоёр мэдээж энэхүү ахиц дэвшлийг харан алмаардаг. Цаг хугацаа өнгөрөх тусам бичил ертөнц улам хурцтай хөгжсөөр эцэст нь цагаан гэрэл цацруулсан бөмбөрцөг болон хуурч түүнээс жижиг сансрын хөлгүүд тасралтгүй гарч ирэн гадаад ертөнцийг судлахыг оролдож байлаа. Сансрын соёл иргэншлийн ирсэн бололтой. Эдгээр бяцхан хөлгүүд гэрэлт цацраг татуулан өрөөн дундуур нисэж яг л салиуд бодох мэт гайхамшигтай үзэгдэл бүтээдэг. Гэвч гинэт өнөөх цагаан гэрэл цацруулсан бөмбөрцөг болон бүх онгоцууд нэгэн зэрэг унтарч өрөөнд нам хүм ноёрхов. Өнөөх хөргөгч доторх ихч харанхуй нөмрөв. Энэ гинтийн өөрчлөлт Роб Гэл хоёрыг зочирдуулж тэд үнэхээр юу ч хэлж чаддаггүй. Тэд бичил ертөнц устсан болов даа гэж бодоод Роб харамсалтайяа гэд хөргөгчийг залгуураас салгаад оюул чимээгүйхэн унтахаар өрөөндөө орлоо. Маргааш өглөө нь тэд яаран хөргөгчийг дахин нээхэд бичил ертөнц анхдагч байдалтай буцаж агуй хүмүүс болон үлэг гөрвлүүдээр дүүрсэн байх бөгөөд тэдгээр нь олзоо булаацалтаж тэмцснээр энэхүү түүх маань дуусдаг. За окей, энэ нь хүн төрөлхтний соёл иргэншил оргилдоо өрсөний дараа эцэстээ анхдагч төлөвтөө буцдгийг илтгэсэн юм уу да? Жишээ нь хөргөчийн гаднах бидний амьдарч буй соёл иргэншилч мөн адил эцэс зөксөлгүй давтагдах мөчлөгт орохыг хэн ч үгүйсэхгүй.
Харин үүний гол зангилаа нь цөмийн дэлбэрэлтүүд нь ирээдүйн хүндрэлтний ертөнцийн бичил ертөнцийн нэг адил цөмийн дайнд хүрч эцэстээ өөрсдөө устгаж болзошгүй гэсэн утга санаа юм уу да. The Secret World 1942 онд дайн эхэлж зөвлөлт холбоот улс болон Герман Сталинградын төлөө ширүүн тулалдаж байв. Зөвлөлтийн нэг дэслэгчид Сибирийн хагар гүтэн зэлүүд нутагт нууц бөгөөд онц чухал ажиллагааг гүйцэтгэх тушаал ирнэ. Тэрээр 10-аад цэргээс бүрдсэн салааг өдөрдөн хөдлөнө. Тэд нэгэн тосгон төрөхөд хэрэг ганц нэг дуурхаас өөр анир чимээгүй, хүн амьтан ч огт харагдсангүй. Ямар нэгэн зүйл буруу байгааг мэдэрсэн цэргүүд бууга бэлэн байдалд оруулан болгоомжтой урагшлана. Удалгүй газар дээр хүн амьтдын тасчин хайсан үлдэгдэл харагдаж эхэлдэг. Тэд нэгэн хаалгыг хүчээр онгойлгоход дотроос нь ялзарлын хурц эсэглэн өмхийн үнэр ханхалж байдаг. Харин дотор нь сарвуунд урагдсан гэмээр аимшигтай цогцнууд замбраагүй хэвтэж байв. Ингээд цааш ахих тусам цогцос улам онширч цасан цагаан газар цусаар будагдсан байлаа. Мөн агаар нь ялзарсан махны өмхийн үнрээр дүүрсэн байв. Нэг зэрэг тосгон руу өмнөх шөнө үл мэдэгдэх амьтад дайрч 47 хүний амийг авч чадсан. Зарим зохицос хэд хэрцгийгээр тасарсан тул бүрэн олдоогүй гэж мэдээллээ. Хайлт дуусны дараа эдгээр нууцлаг амьтад одоо өөрсдийн үүрэндээ буцсан нь тогтогддог. Энэхүү сүрлийн дунд зогсох дэслэгч эдгээр аимшиг дараатнууд юу болох яаж энд ирснийг мэдээж ойлгож чаддаггүй. Тэр даруй л ойролцох бусад салаатай холбоо ирж тагнуулын ажиллагаа удирдан явуулахаа мэдэгддэг. Цэргүүд нь бусад салаанаас холдвол бид ч бас балрандаа хэмээн болгоомжилсан ч дэслэгч тэдэнд цэргүүдийн үүрэг бол аюултай мөчөд ам өглийг үл харгалзан зорилгоо биелүүлэх явдал гэдгийг сануулдаг. Бодлогоо тэд нам гүм айц төрөн муур амьсгалтай ойд хүрнэ. Нэгэн цэрэг модны холцыг зүсгэд дотроос нь одоо ч ноцож буй гэмээр нүүрс гарч ирдэг. Энэ цэрэг харин манайхантай нэлээд төстэй юм уу да. Модон дээрх сарвууны мөр тэд араад нууцтай тун ойрхон байгааг илтгэж байв. Тэд хамгаалтын байрлал эзлэмэгц нэгэн жигшүүрт мангас мэрэгэн буудагчийн хараанд орж ирнэ. Урт нарийнхан мөч хурд сарвуутай жигшмээр тэр аимшигт амьтныг хараад цэргүүд гал нээж тулалдаан эхэлнэ. Харин эдгээр жигшмээр мангаснууд сүргээрээ дайрч асар хурдтай л цэргүүдийг чиглэдэг. Цэргүүд галлан эсэргүүцсэн ч аимшигт хүч сүрдэн авцдаг. Төдөлгүй зарим нь сумгүй болж сарвуугаар нэвт сүлбүүлэн амиа алддаг. Цусаар дүүрсэн ширүүн тулалдааны эцэст отряд арай ядан амьд үлдээж шөнө агуйд хорогдсон амс хийв. Гадаа мангаснуудын өлөх дуу холоос буун дуу тасралтгүй сонсогдно. Дэслэгч өндөрлөг дээр гарч доош харахад өөр нэг салаа мангаснуудад дайруулж дайны улаангаал яг л тэнгэр өд савсаж байдаг. Сибирийн ногоон туяа дайны улаангаал холилдон гунигтай атлаа үзэгсэлэн дүр төрхийг бий болгоно. Ахлагч толгоос ихсрэн агуудаа буцдаг. Тэндээс олдсон нэгэн цогцсны дэргэд байсан өдрийн тэмдэглэлийг унснаар бүх зүйлийн учир тайлагдана. Энэ нь байгалийн гамшиг бус хүний үйлдэлээс үүдэлтэй байв. 1919 онд улаан арим хаанц засгийг түлхэн унгаж зөвлөлт холбоот улсыг байгуулсны дараа үлдэгдэл хүчнийг устгах зорилгоор Хейц нэртэй ажиллагааг Сибирт явуулж хар шидийн аргаар тамийн жүтгэрүүдийг дуудан ашиглахаар оролцсон байжээ. Гэвч дуудагдсан мангаснууд тушаал захирагдалгүй. Тэнд байсан офицер болон түүний хүмүүсийг хөнөөн ойд суурьсан бөгөөд түүнээс хойш бүх амьдралыг устгаж ирсэн аж. Дэслэгч хэрвээ эдгээр амьтдыг зогсоохгүй бол сүрэл үргэлжилнэ гэдгийг ойлгож тэдний үүрийг устгахаар шийднэ. Тэрээр үлдсэн цэргүүдэд дагуулan уулсаар давж аимшиг цалих хүүтнийг сөрөн мангаснуудын өрөнд хүрнэ. Хоёр туршлагатай цэргийг доош илгээж тесрэг бодис байрлуулдаг. Ингээд тесрэлдүүлснээр үүр нурж эхэлсэн ч өнөөх хоёр цэрэг маань харин амжиж гарч чадалгүй амьдараа дарагдчихдаг. Дуу чимээ зоцсон тоо томшгүй олон мангас үүрнээсээ гарч ирдэг. Ингээд өглөө ордож буйг мэдэрсэн дэслэгч сүүлчийн төлөвлөгөөг боловсруулж нэгэн залуу цэргийг морьтой илгээн фронтод мэдээ хүргэж агаараас бөмбөгдүүлэхийг тушаана. Харин залуу цэрэг үлдэхийг хүссэн ч дэслэгч цэргийн тушаал бол хууль гэдгийг
хатуу сануулна. Ингээд шүн тулдаан эхэлж мангаснууд давлгаалж харин манайхан өндөрлөг зэг дээр гарч дээрээс нь доош нь тэднийг буудсаар л байдаг. Мэдээж сум дуусахад цэргүүд хүрц барин гар тулдаанд ордог. Эцэст нь бараг бүх цэрэг унаж зөвхөн дэслэгчл амьдулдах бөгөөд тэрээр бамбарыг асааж мангаснуудыг хөөж үнэхээр их туйлдж ядарсан тэрээр эцсийн эцэст эцсийн хүчээр тесрэх төхөөрөмжийг идэвхжүүлнэ. Ингэснээр дэслэх маань чичгэх бөгөөд үүр цайхад ойд мангаснууд цогцсуудыг тасчин байтал сөнөгч онгоцны дуу тэнгэрт нүргэнэ. Ингэснээр зөвлөлтийн нисэх хүч ирж газарт буй бүхнийг бөмбөгдөнө. За ингээд тамийн чөтгөрүүд бүрэн устгагдана. Энэ амиа золиослсон салааны баатарлаг үйлс хүн төрлөختнийг аварсан гавья болон мөнхөд дурсагдсанаар энэхүү төвх маань дуусдаг. За, season 1-ийн турш хамт байсан та бүхэндээ баярлалаа. За тэгээд 10k sub дээр season 2-оор иргэн уулзцгаая. За тэгээд 92% нь саба дарахгүй үзт юм байна шүү. За тэгээд сувгаа дэмжихийг хүсвэл like and subscribe. Дараагийн season-ээр уулзлаа. Түр бай бай.